Хай, сайн байцгаана уу? Сайн байцгаана уу. За, өнөөдрийн дугаар манай энэ дугаар зочинтой хүрч байна. Тэгээд манай зочин бол Аригийн их Жаня. Яй. За, тэгээд манай Аня өөрийгөө танилцуулаарай. Ариун зул их Жаня. Аригийн ихч. Ариун зул гэж дууддаг хүмүүс ховрах те. Өмбөгийг нэг нууц нэр хэлэн бас. Одоо family нэрийг бүгдөө мэдэж авнаа гэдэг. Бомбого шүү дээ. Өөрийгөө танилцуулаа намайг биш. Тэргатай хөө их хүний зовлон ч ерөөсөө тийм штэ. Дүүнрээ яриастай заяа. Тэ. Хаач явж исэн Манай охин дүү чинь тэгээд, эрэгтэй дүү тэгээд гэх. Тийм за ариун зул ихч Аня байна. Австрид амьдардаг. Тэгээд лайтинг дизайнераар ажилладаг. Тэгээд энэ чинь Австрид болохоор 2 жил, энэний өмнө Германд амьдарч исэн, 3 жил амьдарч исэн. Тэгээд тэрний өмнө болохоор Америкт 2 жил амьдарч исэн. Тэгээд тэрний өмнө болохоор Монголд төрж өсч амьдарсан. Монгол ажилладаг байсан. Тийм. Одоо гол нь нөгөө энэ дугаар амьдралын чанар. Гэхдээ тэр дундаа нөгөө нэг Европт ингээд олон жил амьдарч исэн гэдэг утгаар Анягийн туршлагаас гэх юм уу? Тийм. Ялгаатай өөр сонирхолтой байгаа зүйлс давууд болон сул тал. Тийм өөрөө өөрсдийнхөө зүгээр яг туулсан улс улсын сонирхолтой тийм юмнуудаас хуваалцъя. Бусад улсуудын амьдралын чанар, амьдралын өртөг ер нь ямар ялгаатай байд юм бэ гэд. Тэгээд гурлаа суучаа ярих гэж бодсон юм аа. Одоо нөгөө угаасаа амьдарч байгаа улс мулсаас хамаарат амьдралын чанар өөрчлөгдөж байгаа гэдэг утгаар Европын Тийм. Амьдралын чанарыг цахас сухаас нь мэдэж эхэлж байгаа хүнээс шууд сонсё. Гэж өрсөн тэрнээс ч маазрахаагүй шүү. Шууд сериосны дээр орж маазраа нөө гэдэг. Одоо бас хит маазрах нь манай сонсогчд загнадаг байгаа. Хамаагүй бас маазарч болохгүй. Яг нэг байгаа гэдэг үү. Үгүй яг хөө эхлээд бид хоорчон загнуулдаг байсан юм уу? Ямар чанга нийдийн яасан сонсоход ямар төвхтэй нэг юм арилаа гэл ориллоод инех юм лөө. Тэгээд намайг ингээ үсээ айгуу харин эсрэгээр комментүүд уншсан юм байна. Одоо хоёрыг чи ямар хөөрхөн инээдийн ямар хөөрхөн ил гэсэн комментүүд л харагдаад байсан да. Нэрсэр тийм байгаа байх. За тийш чи яах вэ? Гэтэ нэрээ юу яадаг а? Одоо ингээ гадаадад амьдардаг хүмүүст подкаст хань болно гэдэг чинь бүр чинхэн утгаараа одоо би мэдэрдэг заяа. Одоо бид нар чинь ингээл хэдийгээр гадаадд ингээл амьдрал ингээ байж байгаа ч гэсэндээ яг ийм дотны найз нөхөд гэр бүлээсээ хол учраас нийгмээс айгүй юм тусгаарлагдмал байдаг гэх юм уу. Ялангуяа бид нар чинь ингээ Монгол төрж өссөн хүмүүс, Монгол соёлтой хүмүүс шууд энэ гадаад хүмүүсүүдтэй чинь ингээд одоо юу болоод community дунд нь ингээд ороод шууд эднэртэйгээ ингээл нэг гэр бүл юм шиг найзалж нөхөрлөлөөл амьдрахад одоо хэцүү байдаг гэх юм уу. Тэнгүүд чи ингээ Монгол подкастууд чинь жинхэнэ хань болдог байхгүй. Одоо та хоёрыг ингээд сонсдог гадаад байдаг амир хүмүүстэй юм шиг л шүү дээ. Тийм. Тэгж холбогддог те. Тэр хүмүүс ч ингээл ажиллаа хийж ахтаа хөвчөө хийцэн. Та хоёртай хамт ингээд энийг л гэсэн. Би ч гэсэндээ дэлгэцснийхаа ард тэгэл та хоёр надаас асуулт асуухаар нь тийштэй гүштэй гэж дотор хэлээс энийг суучдаг штэ. Тэгээд нөгөө бас гадаад байдаг монголчууд өөрсдөөс амар подкаст хийдэг тийм. Өөрсдөө подкаст хийн, подкаст сонсно. Подкастын Монголын подкастын ертөнцийг гадаад байдаг монголчууд ер нь дүүрэгд юм шүү. Тийм гаднаас айгүй влог тэгээд Германы хоёр хөөрхөнтэй нөгөө нэг юу хийдэг? Хүлээлгийн өрөөний юу? Тийм. Харах өрөөмөрөө хийдэг. Тийм. Тэдний подкаст ч гэсэн Монголын подкаст ертөнцийг юу лээ? Яаж зүлээ? Цөм өшгөж амар орж ирсэн айгүй гоё явдаг гэсэн. Тэр подкастн дээр орж байгаа хүмүүсийн туулсан амьдрал ингээл бидний туулсан юм амар адилхан байдаг. За тэгэл ёо амар бүр ингээд хантаа мэдрэмж санагддаг шүү дээ. Яг надтай адилхан ингээл энэ хүмүүс ингээд адилхан явж байгаа хүмүүс байд юм байна да. Тэгээд хоёрынх бол бүр спешиал л да. Миний дүү тэгэл
бас театр чинь гоё ингээ найзууд тэнгүүт ч амар гоё амч. Хоёрын дугаарыг бүр зарим хоёрын харин яг хоёрын яг эргэн тойрны дотныхан бас амар хүлээдэг тий. Амар хөө дугаар муугаар алгасчингууд мэдсэн байж. Алгасчаар амар сайд. Тэгээ хүлээжсэн чинь залхуураад битэр амжаагүй гэдэг ахаа. Нэгтэн штэ. Дугаараа. Нэрээ сонноос манайхан энэ миний мэддэгдэл хийн. Мэддэгдэл хийх хэрэгтэй биш үү? Одоо би энэ дугаараа хийчээд тэгээд декрет авах гэж байгаа подкастнаас манай ко-хост декрет өгнө гэсэн. Би ч нөгөө байгууллагын нийгмийн хариуцлагын хүрээнд ариун зуулт ингээд өөрийнх нь юуг эрхийн нийтлүүлэх гээд хөтөлбөрийн хуулийнхаа дагуу энэ хүн декретийг өгч байгаа. Тэгээд юу тэгэхгүй бол бүр болохаа байлаа гэдэг. Тэгээд одоо тэгэхгүй бол бүр одоо дугаар муугаараа хийж байгаа ус мус гарч мэднэ. Шо дугаараа хийжсэн төрчөөч энэ рүү. За имлэг явлаа. Тэгээд дараагийн дугаараас угаасаа яг төрхөн ойртчих болохоор яг зүгээр бас гэртээ амраад имлэг энтер айгу явах юм бэлээ. Тэгээ хажуугаар нас дугаар муугаар бичиж яах уу гэд ариун зулд чөлөө олгосон. Тэгээд төрчөөд нэг удахгүй орж ирээрээ. Тэгээ тэр хүртэл манайхан надтай ингээд намайг хаяхгүй хамт байгаараа би бүр яаж ч балаарч ийсэн. Чи бүр гой зочин ураад гой. Тэгээ би эргэн тойрныхондоо хилээд байгаа шүү дээ. Одоо би ганцаараа болж байгаа. Ороорой зочноор ороорой гэд нэлээд олон хүн хэлсэн байгаа. Тэгээ бас гой сонирхолтой зочнууд бэлтэж байгаа шүү гэж хэлье. Эсвэл тэгээ тоо хоёр хамт ингээд заримдаа болж ахгүй юу? Тийм болно шүү дээ. Тэгээд би Ари шиг нэг шил зүгээл суучих хүмүүс нэг ялахгүй байх уу? Тийм тий. Болохгүй бол нобиг авчир суулгах нь бас ялахгүй тийм шүү дээ. Яа, би бүр ноби Ари хоёрыг ингээд төрсөн ихчтэй юм уу гэд ахаар би бүр амар хатаархт шүү. Төрсөн их чинь энд байна. Ноби яагаад миний дөг болох гэж байна? Төстэй. Нийтдээ нэрээ тэгж чаа шүү. Тэгээд би одоо энэ хүмүүсээ үргээчихгүйхэн шиг подкастаас хамарчихгүйхэн шиг ямар ч тач нэг 2 сар байж авах. Хүмүүс баг зашгүй яар хэсэг байхгүй болчихлоо. Хотлоо тэгэж бодож байна. Тэгээ тийм зүйл зарлах гэсэн юм аа. Тийм мэдээлэл байна. Энэ яг үндсэн подкаст эхлэхээс өмнө мэдээлэл хийчихье. Тэгээ. За тэгээ өнөөдрийн дугаар руугаа эргэж орё. Тэгээ манай Ани явуулахлаар Австрт мэрэгчлэрээ буюу интерьер дизайнер те. Тэгээд мастер нь болохоор гэрлийн дизайн билүү. Би зөв ойлгосон тийм. Гэрэлтүүлгийн дизайнер тий. Тэгээ энэ тухайгаа гоё бид нарт тайлбарлаж өгөөч. Манай улсад ийм мэрэгжил байдгүй байхгүй юу? Үгүй би энэ чинь угаас энд ирэхээс өмнө мэддэггүй байсан юм мэрэгжил байдгийг ч мэддэггүй байлаа шүү дээ хамтаа. Интерьер дизайнер байлаа шүү дээ. Тэгснэ ийм мэрэгжил байдгаач мэдхгүй заяа. Тэгээ интерьер Монголд чинь тэгээл интерьер дизайнер архитекторууд нь өөрснөө гэрэлтүүлгийн дизайнаа ингээ хийгээ явж байгаа. Тэгээд 100 би дизайнер байх боломжгүй Монголд ч тэгэл 2-3 хүний ажлыг нэг хүн зэрэг хийгээ явдаг. Тэрнгэрэл одоо байх. Тэгээд анх энд ирчээл нөгөө нэг мастера хийх гээд ямар одоо интерьер дизайны мастер гэдэг юм ховрахгүй юу ер нь бол яг сурч болно. Гэхдээ угаасаа интерьер дизайнер мэргэжлэрээ ажилласан хүн тэгээд одоо мастер хийгээд яг яах юм дээр судалгаа хийх гэдэг байгаа юм тий. Тэгэхээр ингээ мэргэжлэр наривчлал илүү дараа нь ажил олоход ч гэсэндээ даваа талтай. Тэгээд програмууд харж агаад lighting design гэдэг юмыг анх манай нөхөр надаа олоод энэ light гэдэг юм чи ийм юм аа. Одоо өөрөө нөгөө фото студидтэй зураг авдаг байсан байхгүй юу. Тэнгүүд тэр зураг авдаг хүмүүс чинь гэрлийн учрыг ойлгоцсон байдэн шүү дээ тий. Тэнгүүд одоо эн чинь архитектурын гэрэлтүүлэг гэхээрээ мэрэгчлэлтэйгээ холбоход амар гоё програм юм биш үү? Чи нэг сонирхоод үзээч гээд. Тэгээ Питор яг нэг интерьерийн нэг үзэсгэлэн Колн хотод жил болгоно нэг интерьер дизайны үзэсгэлэнгүүд болдог байхгүй юу? Янз бүрийн ингээ үйлдвэрлэгчид ирээд бараа бүтээгдэхүүнээ танилцуулна. Тэгээд интерьер дизайн архитектурын сургуулиуд энэ жижигэн бүүтүүдтэй тэгээд сургуулаа танилцуулаад байдаг. Тэгсэн манай сургуулийн бүүт байна. Тэгээд очиод мастерын англи хэл дээрх ямар програм байдгийг ингээ асуугаад тэгсэн чинь тэр нөгөө lighting design угаасаа архитектурын lighting дизайнер Германд ганцхан сургууль хийдэг мастерын. Тэр манай сургууль байхгүй. Тэгэл юу яагаад би тэгвэл CV-гээ явуулаад үзье. Тэгээд одоо миний бэкграунд болохоор ингээ интерьер дизайн тэгээд ингээ болдсон болов уу гэд. Тэгээд зарим сургуульчин зөвхөн архитектур суурьтай хүмүүс аавч гэдэг юм ингээ заасан байдаг. Тэгсэн чинь манайх айгуу гоё ингээ олон
төрлийн мэрэгжлийн бэкграундтай хүмүүсийг авдаг. Гэхдээ яг интерьер дизайн архитектуртайгаа холбогдсон хүмүүс авдаг байж таарад. Тэгэл азар тэнцэл тэгэл сурсан л та. Тэгээ яг сурж байхдаа гэх ингээ бүх юм цоош шин. За зарим нь болохоор бүр интерьер дизайнераараа биш юу, лайтинг дизайнераараа ажиллаж агаад мастер хийж байгаа хүмүүс байсан байхгүй. Тэгээ тэр хүмүүс чинь basic юм мэддэг хүмүүс. Тэгээ би хажууд нь бараг лайтинг дизайнаа дөнгөж мэдсэн хүн чинь ингээ юугаач мэдхгүй ингээд ангаагаал. Хөөх юм байт юм уу гэл ангаагаал. Бүр ингээл ертөнц нэгдсэн яг. Тэгээ бүр хичээлээ бүр ингээ бараг ингээ ангаацсан ингээ шүлсэн гоцсон ингээ сонсдог. Тэгэл хичээл дээр мэдсэн юм гэртээ ирээд нөхөртөө бүр ам хуураагүй ярьж байгаа юм чи. Хөө ингэдэм байлээ, тэгдэм байлээ. Ингэдэг гэж манай багш ийм проект дээр ажиллаад ингэсэн гинэ мэнэ гэл. Тэгээд манай хүн ч одоо бараг лайтинг дизайнер болох нь шахуул. Би гэртээ ирж лекц уншсараад. Би бас нэрсэн мэдлэгтэй болсон аниас. Би тэгэл нөгөө нэг би тэрэндээ амар баярлцсан. Тэгэл тэрийг бас эргэн тойрныхтой хуваалцаж байгаа юм чинь чи юм байд юм байна гэд. Тэгээд нэг хэсэг дадлага хийгээд байлуу яагаад байлаа нэг музейн гэрэлтүүлэг энэ төр дээр ажиллаадсэн тий. Тэмүүч одоо музей зүзэт ч одоо гэрэлтүүлэг амар чухал шүү дээ. Тэр обжект юмыг яаж чухал юм бэ? Деталь юм ин гарах өгдөг ч гол юм. Тэгээ бас нөгөө гэрэлчин өөрөөсөө халуун ялгаруулж байгаа шүү дээ. Зарим нөгөө нэг бүр юм олдуруудыг чинь байлгах хэвээр температур энтрийг нь бас гэрэл мэрэлтийг яадаг бах тий. Гэрэл дээр гэрлийн хүч мөч чинь бас амар чухал. Одоо жишээ нь юу гэдэг юм цаасан материалтай одоо жишээ нь бүр амар дээр үеийн байбл байлаа гэж бодъё л доо. Тэр чинь бүр амар үнцэнтэй. Тэгээ цаас гэдэг чинь гэрэлд маш сенситив материал. Тэнгүүд хамгийн тоддоо ийм хүчний гэрлэр л энийг тусгаж болно. Өдөр тэдэн цагаар ийм гэрэл тусгаж болно. Нарны UV туянаас энийг ингэж хамгаалах ёстой ч гэдэм юм уу. Тэнгүүд тэр байблыг хадгалж байгаа шилэн хоргоных нь гадна талд нь UV protection хийж өгдөг ч юм уу те нарны гэрлийн бууруулаад одоо тэр цонхнуудыг нь хаадаг ч юм уу те тэгээд ингээд зарим зөвхөн ингээд шүүгэнээсээ өдөрт хэдхэн цаг гарч ирдэг номнууд хүртэл байдаг. Хөгжсөн орнууд гоё юм аа гэдэг юм байна лээ. Амар. Тийм тэр дадлага хийжсэн газар ч юм болохоор нэг мастрынхаа эхний жилдээ сургууль дээрээ 2 семестр сурчаад тэгээ 2 дахь жил дээрээ болохоор 1 семестр дадлага хийх ёстой яг компани дээр бүтэн цагаар ажиллаад тэгээд миний дадлага болсон газар болохоор Берлинд байдаг лайтинг дизайны компани. Тэгээд тэднийх болохоор музейн гэрэлтүүлэг дээр төвлөрч ажилладаг газар байсан байхгүй юу. Тэгээд айгуу гой музейний төслүүд дээр ажиллах боломж олцсон. Тэнд ажиллаж хахад айгуу их нөгөө нэг тэр үе нөгөө Будапештийн нэг шин юу байсан юм аа. Машины музей гэх юм уу? Одоо анх ингээ морин тэрэгээс өксүүлээл машин яаж үүсч хөгжсөн, галт тэрэг мэрэг яаж үүсч хөгжсөн. Тэгээ тэднэрийнхэн бүгдөөрөнгийнх нь юм дээр үеийнх нь юунууд байгаа, хуучны галт тэрэг мэрэгнүүд. Тэгээ тэдний чинь ингээ яаж гэрэлтүүлэх үү, ямар гэрэл яах вэ гэд тэр шийдлийг хийж исэн намайг ажиллаж байгаа хугацаанд. Тэгэл мангар их машины гэрэл хийдэг гэсэн чинь тэнд өгдөг баг та. Тэгээ одоо ингээд нөгөө нэг амьдрах суур хэрэгцээ нүүдэн ингээд доктортой болчоор цаашдынхаа юм руу ингээ анхаарах юм те. Музей зүзээнийхаа дотор нь байгаа номныхоо хуудсанд хүртэл анхаарч штэ. Манайт нутаанаасаа яаж салах уу, яаж агарын мохордол имлэг тангалттай уртай ах уу гэл тийм юм бодож ин да. Тийм тэгээд энэ нөгөө нэг юуны агарын бохордол гэдэг шиг бас энэ нөгөө нэг дуу чимээний бохордол тэгээд энэ гэрлийн бохордол гээд айгуух зүгээр энд бол сонсогддог. Тэгээ яг чухам яг юу нь байдгийг нь бол мэдхгүй. Бид нар одоо яг агарын бохирдлол мэддэг. Нөө эндээ амьдардаг болохоор гэж. Уусаа хамгийн том проблем наа болохоор тийм. Тэгээд энэ гэрлийн бохирдол чинь бас дутгааргүй амар сүргэнөлөөтэй юм шиг юм байна гэж би ойлгосон. Тийм lighting pollution гэж байгаа. Тэгээд ихэвчлэн нөгөө амар том мега хотуудад тулгардаг том асуудал л да. Одоо Нью-Йорк ч гэдэм үү, Токио, Бангкок гэдэг хотууд байгаа шүү дээ. Тэгээ эднэр чинь ингээд айгүй их тод гэрэл одоо шүний амьдралтай болчиход байна шүү дээ. Шүн унтахгүй. Тэгээ байгалийн хуулиараа хүн амьтан амьд зүйлсүүд шүн харанхууд унтах ёстой. Тэгээ энэ чинь ингээд байгалийн цаг гэж юм байгаа. Тэнгүүд ингээд орчин үед ингээд тод гэрэлтэй хүмүүс болсноороо шүний амьдралтай болоод тэгээ тэр нь ингээ шүн байгалийн амьтдаа унтуулахгүй болчиход байгаа байхгүй том хотууд гэрлээс ачаад ингээ өдөр юм шиг мессеж тархинд нь очоод тэгээ энэ чинь lighting pollution гэдэг байгаа. Тэгээд түрүү нөгөө хэдүүлээ нэг пробе хийж агаад те энийхээ ярьсан болохоор ахаад ярихаар би өөрөөсөө үдээд байна ч ярьсан юм шиг санагдав. Тэгтээ бичигдэг байсан шүү. Ярьсан яриад ааш санагдаад.
Гэтэ Монголд ядахнаа lighting pollution гэж байдгийг мэдээд байгаа нь их юм. Мэдж ийна гэдэг чинь энэ ирээдүйд ингээ өөрчлөгдөх, энэний талаар анхаардаг хүмүүс бий болох магадaltaй байхгүй. Яг чухам хэдэн хувь нь мэдээд байгааг бол мэдэхгүй. Би күүшээс л тийм күүш маань л надаа нөгөө нэг дуу чимээний бохирдол, гэрлийн бохирдол гэл ингээл өөстэй айгүйх дуу чимээний бохирдол өртчлөө энэ тэгээд би энэ нэрээ яг хүний эрүүл мэнд тэгээ сэтгэн бодох амрах амьдралын чанарт бас нөлөөлдөг юм байна да гэж бодож ирсэн. Тэгэхээр Германд төгсчөөд тэгээд одоо болохоор Австрид ажиллаж байгаа тий. Тийм. Яг төгсчөөл Австрал нь үтс юм уу? Төгсөөл нэг удаагүй нэг 3-4 сар байсан юм уу тэгэл нүсэн. Тэр хоорондоо ажиллаа хайгаал. Нөгөө дадлаг хийсэн газараа ажиллахгүй гэж шийдээд жоохон токсик соёлтой компаниас нь л та. Тэгээд ажиллахгүй гэж шийдээ. Тэгээ өөр ажил хайж агаад Австрийн ажлыг олоод тэгээд айгу нөхцөл бүх юм айгу таалагдаад тэгээ Австрал руу чинь юу яан штэ бас виз авч ирэх хэвээр. Тэгээд Германы визтэйгээ шууд энд нүүжирээ амьдарч болохгүй. Тэгэл нөгөө компанид бүтэн цагаар ажиллах гэрээ хугацаагүй гэрээ хийж байгаа болохоор тэг компанид хэрэггээрээ өөрөө виз авч өгсөн. Нөхөртөө шүү дээ. Тэгэл хүрээдэрсэн. Одоо тийгүүд Европ дотроо ингээ хоёр өөр улсад амьдарч үтсэн биш үү? Германд нэг хэсэг одоо Австрид гэхлээр Европч гэлээ гэсэн хоёр өөр улс болохоор бас юм ялгаатай зөрөөтэй тийм энэнд тэнд одоо Германд тийм байсан гэсэн чи энд ийм байна да гэдэг ч юм уу. Тийм одоо илт мэдэгдэж байгаа тийм ялгаатай юмнууд хэр байна? Яг уу Австрич өөрөө герман хэлээр ярьдаг. Төрлөх хэл нь герман хэлтэй орон. Тэгээ дээр үедээ түүхэндээ болвол эн чинь нэг эзэнт гүрэн байсан учраас соёл нь түүхэн одоо хүмүүс нь тэг ингээ ер нь адилхан. Одоо хар ухаанаар ингээд ботход европчууд баруунчууд гэж монголчууд ярьдаг штэ тэ. Тэрэн шиг Австри герман бол нэг ялгаагүй. Тэгтээ ингээд ирээд яг ингээ амьдрахаар мэдээж жоох ялгаатай л да. Одоо жишээ нь одоо юу гэдэг юунууд германууд өөрсдөө авструудтай адилхан гэж хэлэх дургу. Одоо би саний ярьсан юм германуудад юм уу авструудад ярил юу яриад байгаа бид нар шал өөр хүмүүстэй. Одоо бид нарыг ингээд Европод та нар ингээд хятадд энэ Монгол гэж байдаг гэсэн. Тэгэхээр адилхан уу гэж хэлэхээр бид нар амар пист болдсон шүү дээ. Тэр шиг юм бэ нэлээ. Өөрсдөө бас ингээд ялгаруулах гэдэг юм бэ нэлээ. Тэгээд яг уу миний бодлоор айл хотоосоо хүн ямар ажил хийж байгаасаа хамаарах байх л та. Гэхдээ Австрийн амьдралын чанар нь илүү тайван, илүү Германаас арай дээш юм шиг санагдаад байгаа. Эсвэл мэдээж одоо би бол Германд ингээл оюутан л байж үтсэн байгаа штэ тий. Яг дадлаг хийж байхдаа ингээл мэрэгчлэрээ ажиллаж исэн. Гэхдээ би чинь дадлагын оюутан байсан учраас бүтэн цагийнхаа цалин хавдаггүй байсан штэ. Тэгэнгүүт тэр үеийн миний амьдралын чанар одоогийн миний амьдарч байгаа чанартай харьцуулагдахад айгүй хэцүү болчихж байгаа хгүй. Би энэ бол яг ингээд Австри хүмүүстэй яг адилхан төвшөнд үнэлэгдээд ажиллаа хийгээд цалингаа амьдарч байгаа учраас миний амьдралын чанар оюутан байснаасаа дээшилсэн. Тэнгүүд эсвэл тэрнээс шалтгаалаад би одоо Австри амьдралын чанар дээр юм уу гэж хараад ич магадгүй. Тэрнээс гадна бол харьцангуй тайван сайхан л байдаг л да. Одоо энэ ч Австрт бид Викторийн амьдарч байгаа муж, Тирол муж. Тэгээ Тирол муж нөгөө Альфийн нуруу байдаг муж. Вау. Илүү нөгөө том хот мот биш гэх юм уу? Нөгөө юу болохоор те. Том хот мот биш илүү тий жоохон тийм rural маягийн газар учраас ч тэр юм амьдралынх нь хөвшил ритм нь арай удаан. Арай нэг гэр бүл ч юм уу хүмүүстэй илтэй юм шиг байна. Тэрнээс юунд чинь Франкфурт, Берлин эднэр чинь дандаа амар бизи том хот учраас бас амьдралын чанар шал өөрлөсөн бах л та тий. Тий. Йоо гэхдээ ингээд Улаанбаатар ч ялгаагүй шүү дээ тий. Нөгөө амьдралын хурд нэг амар хурдан өрнжийдэг том учраас нэг газараас нөгөө газар хүрэхдээ л ямар хугацаа зарцуулдаг вүлээ. Тэг хүн болгон завгүй байдаг. Энд ч гэсэн ялгаагүй том хотууд тийм тэнгүү хөдөө болохоор харьцангуй ингээд тайван амьдралын хурд нь бага. Нэг газараас нөгөө газар очихдоо бид нэг 10-20 минут л зарцуулна максимум. Тэгэл төрчж мөгдрээд авахгүй. Тэр нь бол амьдралын чанартаас нөлөөлж байгаа нэг том хүчин зүйл болчихж байгаа. Гэхдээ өдөр болгон альфийн нуруу харж амьдрна гэдэг чи одоо юу гэдэг тансаглал юм бэ? Тийм шүү дээ. Үгс үг юм бэ? Сториг хардаг шүү дээ. Юу гэдэг тансаглал юм бэ? Өглөө сэрэл ингээл харсан альфийн нуруу. Өглөөний мэд гэсэн.
Тий. Өөдөөс мишээгээ байж байгаа байхгүй тэнд. Тэгээ ингээ анхандаа ингээл хөөх ямар сони битүүр юм газар амьдардаг билүү ихний 1 жил гэж бодож байгаа байхгүй. Ингээл явах бол гарах болгондоо тэрийг ингээд бодоо гайхна. Одоо тэгснэ нэг уул арснаа бэж лээдгийн. Ажил байна уу чи гэсэн юм шиг л байна. Тэгхүү ядгсэн чи амар сонин заяо. Одоо ингээл альфа нурууны ингэрт амьдрал ингээл сайхан газар амьдрал ингээл монголчууд тэрий чи ингээд ямар гой газар амьдрд ингэж хараад байгаа хэрнээ юуны Аригийн хормон дээр очиод тэрэлжэд нөгөө хэдүүлээ Наман Валида хурим хийхэд ёо тэрэлж амар гайхамшигтай юм бэ. Би бүр ингээд нүдэнд нулимс цэйлэгэнтэл тэр байгалийн үзэсгэлэнг биширсэн. Альфа нурууг хараад цэйлгэж байгаагүй юу? Үгүй. Цэйлэг нэг бүштэй. Манай тэрэлж хажууд нь бүр ингээ мэдгүй цаанаасаа тэр нэг мэдрэмж нь мэдээж ингээ хурим амар emotional байгаа те. Тэг ингээд яг тэр орой хурмын орой чинь нөгөө нар жаргаал ингээл тэнгэр ягараал сар гараад нэг айгуу гоё сар гарсан. Тэгснээ сар гараа хавирган сартай те. Тэгээд ингээд амар үзэсгэлэнтэйсэн байхгүй. Би тэг ингээд нэг юм зураг авцсан. Тэгээ тэр зурган дээрээ нөгөө нэг дэлхий цомгийн нэг home гэдэг нэг ай юусан юм аялгау. Тэрийг ингээд дэвсээ пост хийсэн. Тэг би бүр хаяа өөрөө тэрийг орж ингээд үздэг заяа. Орж ингээд мод шашаал ингээд чар ингээд дуграал за. Тэг ингээд Монгол юм аялгау хон нэг шиглээл. Тэгснэ ингээд манад хэрэлж. Гэрээс анхаараа тэрийг хардаг за. Тэр бүр амар гоё. Би тэгээ бүр oh my god бид нэр ингээд Монгол амьдардаг байх та. Энэ тэрэлж мэрэлж байж л эдгийн юу тоодгүй те. Ерөөс тоодгүй байсан байгаа байхгүй. Тэгээ одоо ингээд ботсон чинь хэр гоё юм бэлээ. Альфа нурууны хажууд амьдэрдэг хүн юм хэлж шүү. Альфа нурууны ингэрт амьдэрдэг хүн ингэж хэлж шүү. Тийм. Альфа нуруу гэж битээ холын юм өрөө зүгээр тэрэлж ав. Тэрэлж ч нэрэ гоё шүү гоё. Монголоор бол одоо альфа нуруу гэхэлэр Монголын нөгөө нэг Алтай таван богдынхаа ингэрт амьдраад байгаа юм шиг л санагдах юм шүү. Надад шууд тийм л зураглал буулаа. Тийм. Мөнх цаас дуултай. Яа, юунд Австрт 2 мөнх цаастай өргөл өдөм бэ нэлээ. Зундаа тэндээ скигэр гулах боломжтой. Цас нь хайлдаггүй болохоор. Гэхдээ тэр нь бүр өндөр өргөлүүд нь. Тэгээ бусад хэсгээрээ зундаа цас нь хайлцдаг. Гэхдээ хавар намартай цастай. Үүл бол бүр их цастай болчдөг. Юм бэ нэлээ. Одоо тэгвэл нөгөө жоохон харьцуулалтын маягаар ярил л та. Нөгөө Америкт бас яг адилхан нөгөө нэг яг мэрэгчлэр ажиллаж байгаагүй арай өөр залуухан малуухан байсан шүү дээ тий. Тэгтэл яг ерөнхийдөө Америкт амьдарж байгаа Америкчуудынх нь ч юм уу эсвэл Америкт байгаа өөр бусад монголчуудын амьдралыг бол харсан шүү дээ тий. Тэгэхээр ер нь Америкчууд Америк хүмүүс болон Европ хүмүүсийн амьдралын чанар нь ямар ялгаатай? Яг уу өөрийнхөө туулсан юмн дээрээсээ ярихад бол би Америкт хэлний курсээр анх очсон. Ер нь бол зорилго нь мастертаа сурах байсан. Тэгээд угаасаа л Монгол оюутнууд Америкт очоод тэтгэлэггүй явж байгаа оюутнууд хараар ажил хийдэг. Америкт оюутны виз ажил хийхгүй байдаг. Яг уу кампустай цуган цаг ажил хийдэг их хэрэгтэй юм байдаг байх. Гэхдээ бүгдөө л гадуур ресторан ч юм уу ингээл хараар ажиллаж ийж сургалтын төлбөрөө олдог баггүй юу. Тэгэл би тэнд тэгэл бас л ажил хийдэг. Тэг хажуугаар нь бүтэн цагийн хэлний курс явдаг. Тэгэхээр бүтэн цаг гэдэг чинь би 7 хоногийн 40 цаг сургуульд явдаг. Тэгснээ миний ажил хийдэг цаг нь бас 7 хоногийн 40 цаг байдаг гэсэн. Би 7 хоногийн 80 цагийг сургууль ажилдаа зарцуулдаг. Тэгээ зөвхөн унтах гэж гэртээ орж ирдэг. Тэгээд 7 хоногт ганцхан өдөр эсвэл ятгахнаа тал өдөр амруул тэр бол бүр амар лагшр байсан тухайн үедээ. Тэгээ яг ингээ өөх гэж байгаа юм шиг ингээ сэнсрээл бүр ингээл ухаан мэдрэлгүй баг гэр орныхонтойгоо уцаар ярих завгүй л сэнсрээл явж байдаг гэсэн. Тэгээ яг тэр сэнсэрсэн амьдралаа одоогийн энд амьдарч байгаатайгаа харьцуулах юм бол тэнгэр газар шиг ялгаатай санагддаг. Одоо энд ингээд оюутнууд ажил хэрэгтэйдэг. Тэгээд одоо харьцангуй ингээд сошиал сервис сайтай болохоор чинь хамгийн чухал юм нь төлбөр байхгүй юм чинь их сургууль нь. Төлбөр төлөхгүй улсаас тэр чинь одоо нэг оюутанд жилийн хэдэн мянган евро зарцуулагдахыг сургуульд төсвөлчдөг байхгүй юу. Манай сургуульд бол ойролцоогоор нэг оюутанд жилийн 10,000 евро төсвөлдөг. Тэгээ манай програм жишээлх юм бол гадаад international програм байсан учраас 70-80% нь гадаад оюутнууд байдаг. Энэ сургууль сурах гэж гадаадаас ирж байгаа оюутнууд. Тэгэнгүүт тэр гадаад оюутнуудыг сурахын тулд улсаас нь нэг оюутанд жилийн 10,000 евро төсвөлдөг.
Амар гасдаг ус үг нэ. Тэгээ ингээ улсаар нь мөнгө төлүүлчихэд сурж байгаа байхгүй. Тэгснээ ажил хийж болно ч гэгээд ингээд ажлын эрэхтэй. Тэгээ хажуугаар нь ажиллаа хийгээд амжиргаагаа залгуулад сургуультай сурах боломжтой. Тэгээд төгсөөд өөрөө чадвартай сайн байж чадах юм бол төгсөөд мэрэгчлэрээ ажиллах бүрэн боломжтой. Америкт бол одоо тэнд ингээд Монголоос ирээд сургуулаа төгссөн оюутнууд байгаад байгаа байхгүй. Зарим нь ажил олж чадахгүй байна гэд стил зөөгчөө хийсээр байдаг оюутнууд байдаг. Манай найзуудаас байсан. Тэгээ зарим нь бол тэгэл ажиллаа болоо сайхан амьдардаг л ах. Тэгээ ажиллаа хийж нөгөө амьдарч исэн хүмүүсийн туршлагыг би бас сайн мэдгүй л байна л да. Америкт тэгээ тухайд миний найзалдаг байсан найзууд 90 тойрныхан бол яг надтай адилхан хүмүүс байсан. Бүгдөө тэгээ сургуультай сураад хажуугаараа зөөгчөө хийгээл үбрэ хийгээл амьдардаг. Тэгээд ер нь бол юу юм бэ лээ? Европын амьдралын нэг тийм чанар гэдэг юм Америкийнхтай ингээд харьцуулахад айгүй өөр юм билээ. Тэгээ хүмүүсийнх нь яг юг одоо эрхэмлэлтийн амьдралдаа тэр нь бас айгүй өөр юм билээ. Америкт ч хүмүүс айгүй юм карьер хөөдөг те. Амжилт гэдэг юм. Амжилтын төлөө ч юм уу те. Тэгээ нэг юм чанартай амьдрал American dream. Юу чанартай амьдралыг нь бүтээж байгаа зүйл нь юу гэдэг нь өөр байгаа байхгүй. Тэнгүүт энд Европт хүмүүс чинь нөгөө нэг ажил амьдралын баланс гэдэг юм бол хамгийн чухал гэдэг дээрээ төвлөрсөн. Тэгэл угаасаа сошиал систем нь хүртэл тэрэн дээрээ төвлөрөөд бүтээгдсэн, хөгжсөн байдаг гэх юм уу? Амар их амардаг тий. Ятхнаа. Тэгээд цалинтай. Тэр бүр юу яадаг? Одоо хуулиараа болвол жилийн 5-7 хоног амрах хэрэгтэй гэдэг цалинтай. Одоо ээлж амралттай. 5-7 хоног гэдэг чинь 45 хоног биш ээ юу лээ? Нэг сар ахаад 7 хоног нэмэгдэж байгаа байхгүй. Тэгээд тэгэхэр чин тэрийг ингээ хувааж авч болдог. Өөрөө ингээд хідэн сард амралтаа амаар байна. Одоо жишээ нь Монгол руу зундаа нэг 2-7 хоног явмаар байвал 101-д 2-7 хоногийн амралт авчаад тэгснээ өвөл шинэ жилийн үеэр ахаад 2-7 хоногийн амралтаа авснаа шинэ жилээр өөр тийшээ аялдаг ч юм уу. Тэгж амьдарч болдог. Тэгтэл Америкт хэд өдөг лээ? Хэдэн хоног амардаг вэ? Цалинтай амралт 2-7 хоног юм уу? Америкт амардаг юм уу? 2-7 хоног л юм шиг байна лээ. Тэгээ бас яг тэр нөгөө нэг Монгол шиг нөгөө ажилласан жил мэл юм өнтерээс хамаараад янз бүр лээд юм шүү. Гэхдээ ер нь Америкийн тэр нийгмийн халамж энэ төр бол яг хэцүү шүү дээ. Имлэг энэ төр бол аим шүү тий. Эрүүл мэндийн систем бол бүр ярилтгүй. Түргэн дуудахаар цагтаа хамт хурж ирэнгүүтлээ. Нэг хэмжлэг хэрдэг тий. Бараг л тийм тэгэнгүүтээ тэгээ хүмүүс ингээд юу цус харваад ингээд газар ингээл шууд биен муудаал унахтаа эргэн тойрны хүмүүс бити түргэн дуудаараа гэж гуйдаг гэж аан заяа. Түргэн дуудаал тэгээд төлбөрөө төлөх ёстой өөрөө. Түргэн дуудаал өрөнд орно. Түргэн дуудаал хэдэн мянган доллар өрөнд орж байгаа байхгүй. Энд түргэн дуудаад мөнгө төлөхгүй шүү дээ. Энд бас төлөхгүй. Төлөхгүй шүү дээ манай Монголд. Яг уу манай Монголын ингээд нөгөө нэг эмнэлгийн хүрэлцээ эмчнэрийн тоо цөөн ч юм уу нэг хүртээмжийн асуудал хэцүү болохоос биш уг нь манай эмнэлгийн систем айгу сайн те одоо ингээд гэртег ойрхон наандж хүрхийн эмнэлэг байдаг. Тэгээл ингээд шатлал нь ингээл яадаг. Тэгээд одоо хувийн эмнэлгүүд байлаа гэх жишээ нь шүдний эмнэлэг энэ төр бол одоо Америк энтертэй бодох юм бол амар хямдхан. Хэдэн 100 дахин хямдхан те. Одоо тэр нөгөө айгүйх Америкт бас амьдардаг монголчууд энэ төр Монголд нөгөө ирэхээрээ амралтаар ирэхээр шүдмүтэй янзлуулах ч юм уу янз бүр үйлчлэгийг айгүйх бас хэлээр бас хэлсэн шүү дээ. Энд чинь даатгалаас шүдийг нь төлдөггүй байхгүй юу? Наан чинь бас шүд үнэтэй юу? Шүд үнэтэй. Шүд төлдөг улсын эмнэлэг олдох нь олдно. Гэхдээ цаг олддоггүй. Тэгээ тэр нь гэхдээ жилдээ нэг удаа ингээ контрол хийлгээд ингээ явах эрэхтэй. А тэгээ улсын эмнэлэгт айгүй юм basic ломб пичдэг. Гэхдээ сувгийн эмнэлэг бол заавал хувийн эмнэлэгт хийлгэн. Тэгээ тэр нь бүр аим шигтэй үнэтэй. Одоо жишээ нэг шүднээс сувгийн эмчилгээ хэд болох вэ? 1100 евро. Хэдэ? Сая тасарчлаа. 1100. 1100 евро. Зур 3-4 сая төгрөгөөр нэг сувгийн 4 сая гар юм уу? Тийм биш. Нэг сууг шүү дээ. Одоо баг 300 сувгийн. Нэг 250-аас өдөр сувганд ч ломб нь орохгүй. Оо тийм үү. Сувгуул сувгийн мэрэгжлийн хагалгааны эмчин дээр очиж сувгаа хэлгэснээр шүдний эмч дээр буцаж ирээ ломбоо хэлгэн. Тэгээ тэр нь ойролцоогоор нэг 60-70 евро. Бас уу.
Хөөх. Лайтай штэ. Наа чи имплант хийдгэх үү? Манай энд чи одоо имплант 2 сая шүү дээ. Мэдхгүй тэрийг. Тэр бүр хэдэн 10,000 Харин наа чи суваг хийж байгаагаар 2 имплант хийлэхэр байгаа байхгүй энд. Тийм бах те. Тэгэхээр харин уг нь манай Монгол арай жоохон юутай ухаантайхан шиг хөдлөл уг нь ингээд суур зарим хэрэгтэй юмнууд амар их байгаа юм шиг уг нь санагдаад тийм. Тийм штэ. Одоо ингээд ингэж надад санагддаг байхгүй юу? Монголдоо ингээд амьдардаг байхдаа биднэрт ямар амьдралын чанарт нөлөөлөх давуу талууд байгаагаа юусэн анзаардаггүй. Нөгөө дутагдaltaй юм хараад л утаага бодоо. Яа залуу хүн ажил хийх зүг байна, бизнес хийх зүг байна, татвар их төлж гин. Одоо миний проблем бол тийм байсан. Тэгээ мэрэгчлэрээ ажиллаж байгаа л хуваараа бас нэг юм хийчихгээл хөрх амтан. Тэгэл мангарах татвар матвар төлөөл цалин малингаа тавих гал бүр ингээл зовж байгаа юм би чинь 7 хэдэн цаг ажиллаад байгаа мэдхгүй. Тэгээ өөрөө цалингүй. Тэгэл нөгөө өвлийн утаа нэтрэгээ ингээл бодоол стресстэй л гадагшаа гарыг гэдэг шийдвэр гаргаал те. Гэтэл гадаадад ирээд ингээд олон жил амьдраад эхлэхээрээ Монголоо байсан давуу тал юмнууд нь энд дутагдаад эхэлж байгаа байхгүй юу. За хамгийн том дутагдaltaй байдаг юм одоо community. Нийгэмшил дутагдaltaй байдаг. Одоо бид нар Монгол төрч өссөн цэвэр Монгол соёлтой хүмүүс юм шүү дээ тий. Тэг ингээд бид нар хаашаач гарсан гадаад угаасаа ялангуяа энэ хөдөө одоо нөхөр хоёрыг гадаа алхаж байхад хүмүүс ингээд эргээд хардаг. Бүр зудаа ингээд цонхныхоо шилийг ингээд буулгангаа ингэж хараад ингэж гайхдаг. За юу. Тэгээд ийм нөхцөлд өдөр болгон чи энэ мэдрэмжийг мэдрээ, өдөр болгон чи гадаад гэдгийг мэдэрж амьдрах хэр таатай вэ? Тэ ингээ их орондоо очиод өөрийнхөө төрлөх хэлээр яриад амьдрах бүр байх амар гоё. Монголд очих хамгийн гоё юм нь төрлөх хэлээрээ яриад ингээ хаанч утсан те таксины жолооч молооч ахтай бүр амар хуучилж байгаа юм чинь амар гоё юм чинь. Ингээ дотн мэдрэмж. Тэгэл ресторанд орсон чихэл тэг мэдээж хамгийн чухал нь гэр бүлийнхэн аав ээж чинь дүүнер чинь ядаа зам дээр хэрэлцэн ч монголоор харах юм да тэгээс. Өөрийгөө бүрэн илэрхийлэх боломж байна штэ. Авгаам гэдэг. Авгаам солиороо. Яг. Тэгээд өөр наанаас ч анзаарэгдэж байгаа. Одоо эргээд харахад тэр гоё өөр бидний одоо нөгөө яах юм хараагүй байгаа юмнууд бас байвал тий. Нэрээ тийш гэмээр. Одоо нөгөө гоо сайхан байх нүлчлээ гэсэн. Тийм үү? Тийм шүү дээ. Тийм Монголд ирэхээр баахан гоо сайханд ороо явдсан шүү дээ. Үгүй тэгдэж шүү дээ. За одоо ингээл та нар ингээл гоё гэл маникюра хийлгээл сартаныг гоё маникюрт ороод байна. Тэр чинь энд бүр амар үнэтэй шүү дээ. 40-50 евро. Йоо 40-50 евро лайлаа те. Ерөөсөө хийлэхэ болцсон шүү дээ. Хараад байхад та нар ороод байна хамгийн түрүүнд хийдэг юм. Гяс маникюр хумсаа бодуулчихж байгаа. Үсчин орчиж байгаа. Үсчин амар үнэтэй. Энэ Аз үсээ чинь засдаг газар мадэр чинь олдохгүй шүү дээ. Европод ч Аз үс засч чадахгүй заяо. Тэгэл одоо массаж, сауна манад айгүй гоё цэвэрхэн айгүй лакшери спа массаж энэ төр айгүй бас боломжийн үнэтэй байдаг шүү дээ. Тэнгүүт чинь тэр чинь Америк, Европ чинь зүгээр хамгийн мян бараг $100 молроос эхэлээд байгаа юм аа шигдэг. Тэгээ манай Монгол тэр талаар амар хөгжсөн билээ. Нүү сайхан Солонгос хятадтайгаа ойрхон. Тэгээ тийм гоё үйлчлэгчнүүд чинь зөндөө дэлгэрсэн. Сүүлд очиход бол үнэхээр гоё байсан. Гоо сайхан байханд орвол. Тэгээ тэр бол нэрээ тэр бол амар лакшери хэрэглээ энд бол. Баргийн хүн дандаа баяжуулсан л ордог. Манай монголчууд бүгд баяжуулдаг юм шиг. Сард нэг удаа маникюр хүмүүсийг ингээ харах нэ маникюр хийдэг хүн байхгүй шүү дээ баг. Ганц 2 хүн л хийлгүүл зарим нь тэгээ өөрсдөө гэр мэртэй хийдэг хүмүүс байна. Тэгэл хөвчлээ ингээл энгийн бодоггүй хүмүүстэйгээ л явчихна. Тэг миний захт өөрсдөө гэртээ бодаал. Одоо хоол хүнсний асуудал ямар вэ? Хоол хүнс одоо ингээд за яах вэ сүүлд очиод харахад одоо жилийн өмнөхтэй харьцуулж штэ те хоол хүнс бол яа мэдээж юу гэдгээсээ өөр за мах бол энд үнэтэй штэ те тэгээд Монгол мах чинь бол аль ч газрын махтай харьцуулшгүй сайхан амттай шин тижээлтэй сайхан байгаа штэ одоо тэр нөгөө тарилган барилга цагтаа хийлгэжсэн малын мах бол мэдээж эрүүл байгаа те
Тэгээд эндхийн махнууд ч юм болвол тэгээ фармын мах. Фармын махыг хээр талд бэлчиж явсан юу гэлээ эмчилгээний ургамал идсэн малын махтай харьцуулахгүй байхгүй юу. Тэгээ мах чанаад эндээс тийм гоё шүүл мүл хөлс гаргах шүүл мүл гарахгүй. Фармын мах гэдэг чинь тэгэл нөгөө хөдөлгөөнгүй байсан хөтлөөд хариулсан антибиотик хариулсан малын мах. Тэгээ энд чинь мах нь ингээ хоёрын заагаад байгаа байхгүй юу. Одоо биомах гэдэг байгаа. Тэр нь болохоор ингээд хамгийн эрүүл мах нь асар үнэтэй жирийн мах гэдээ байгаа. Тэгээ тэр нь яг фармын мах байгаа байхгүй юу. Биомах нь фармын биш юм уу? Бэлчээрх. Биомах нь болохоор яг байгалийн гаралтай юм идэж уусан малын мах. Юу ч яа. Бас хашаа талтар үлчсэн. Юу ч юм бэ? Уусаа бүх альчтэй байгалийн гаралтай мэдгүй юм уу? Үгүй шүү дээ. Одоо тэр идж байгаа юм нь байгалийн гаралтай биш одоо янз бүрийн хормон оруулсан байт юм уу яа тийм. Тэгэхэд ирэхээр тэр нөгөө биомах гэдэг шаардлагатай хүрдэггүй юм шиг үлээ. Тэгэд одоо амар олон хямд тусар аргаар үржүүлж явахгүй юу? Амар олон европчууд нөгөө яг энэ нөгөө нэг этикийн асуудлаас болоод айгүйх цагаан мах болт юм шүү тий. Нөх нөгөө нэг амт мамт эрүүл мэндийн шалтгаан болтох гэдэг хан байхгүй зүгээр л нөгөө этик амттыг тэгж байлгах сонин гэд айгүйх хүн үуч тэр манай Монголд ч манай бүх амьтад эрхчлөөтэй. Бид нар зүгээр хаяад иддэг гайхдаг шүү дээ. Эртэд нөгөө нэг галт тэргэнд яг миний хажууд нэг герман суудсан байсан юм аа. Тэр герман надтай чигтэйхэн юм яриад тэгээ хоёлоо жоохон хууч өрөөд явбаа. Тэгсэн чинь тэр болохоор цагаан алтан хүн гинэ. Тэгээд яг хэлж байгаа байхгүй би ингээ эдикийн асуудлаас болоод би махыг тэгээ болцсон. Ягаад гэвэл фармын амттыг яаж трит хийж байгаа, яаж харьцаж байгаа надад таалагддаггүй болохоор би махыг тэгээ болцсон. Ургамлын гаралтай уурга аваа явж исэн надад дээр байна гэд. Тэгээд надаас асууж байгаа тэр жоохон ингээ мэдлэгтэй л хүн байсан бах л да. Монголын талаар мэддэг. Монголчууд маш их махаар хоолдог хүмүүс гэдгийг мэддэг. Тэгснэ чи бас их мах иддэггүй. Энэ тэрэ монголчууд тэгээ махаа яадын фармтай юу гэж асууж байна. Тэгээд үгүй манай бүх мал чинь хээр их бэлчил бийж идэх штэ. Тэгээд монгол малын мах бол энтхийн фармын махтай харьцуулшгүй юм байдаг. Ингээ эми ургамалтай махал гэсэн үг гээл би нөгөө махаа сайхан махчиж байна. Тэгсэн нөгөө хүн чинь тэгж байна. Би хэрэг монгол явал бид бол мах идэх юм байна. Би бол надад этикийн асуудал байхгүй юм байна тэгвэл бид бол мах идэнэ гэж байгаа байхгүй. Тэгээд үнэхээр гоё юм аа монгол мах идэж үсгийнсэн гэх. Тэгэд Европ хүн монгол маханд татархаж байна найзуудаа. Нэг идэж явуулах гэсэн. Нэг өхөр явуулах. Хаяа нууцаар ингээ чимдаандаа ингээ аав ээж мэж ирэхтэй ахын дүүс ирэхтэй мах заах ингээ жоохон авчран заяа. Йоо бүр тасарцсан. Нүдэ хайрлж идэв шүү. Манайхан бас нууцаар тэгэл бас тийш аваад явцдаг тий гой гар авч Европ. Оо бүр бүх юмыг нууцаар авчив шүү дээ. Цагаан сарын дараа мараа бол авдаг бах тий. Тий. Манай өвөч Америк руу гэлтгүү энэ цагаан сар хийх гэж утдаг хэвэн бов аваавчдаг гэсэн шүү дээ. Тэгээ очиод тэндээс авчирсан хэвэн бовоороо засаа цагаан сар хийчихдэг. Йоо өвөө бүр лаадагдах уу. Бүх юм авчив шар тос моос. Хайр. За бүр тосоо өөрөө хайлуулж майлуул аваа авчих. Бүр амар. Тэгээ тэр нь гарчдаг байсан тэр нэг амар. Тэгэд нөгөө нэг юуны монголчууд их байдаг хилээр ордог чинь Сан Франциско ч юм уу те Чикаго ч юм уу тентхийн иммиграшнууд нь мэддэг бүр хэвэн бов авчирдаг юм. Тэгээд ингээд асуудаг big cookies do you have big cookies? Өө тэгс бүр 20 30 yes. Yes I have. I have 20 30. Ихтэй бол наан ч байгаа жимс ногоо тэ бол одоо юм ярихгүй баха тий. Жимс ногоо бол нэг шал өөр төвшний юмнууд байдаг бах тэ наа чи. Тийм тэгэл нөгөө нэг цагийн агаарын нөхцөл байдлаас болоод энийг чи ургуулах боломж нь байна. Тэгэл Европ дотроо эдгээр чинь ингээд нэг рүүгээ экспортлоод импортлцдог. Жимс ногоо бол илбэг сайхан байна. Тэгээд мэдээж үн хашин Монголынхтай харьцуулах хямдхан байна. Гурил мурилч гэсэндээ баг хямдхан шахуу юм билээ Монголынхоос. Тэгээд мэдээж чанараараа амар өөр үнэтэй юмнууд байна. Бүр чанартай үнэтэй юмнууд мэдээж байгаа. Тэгээд ингээ бүх хүнс нь био эсвэл био биш гэх хоёр хуваагдчихдаг. Био хүнсний супермаркет нь гэж тусдаа байгаа. Тэгээд тэр нь ингээ мэдээж дандаа байгалийн гаралтай юмнууд зардаг байгалийн гаралтай одоо борто морто хэрэгэлдэг юмнууд байгаа. Тэгээд жирийн дэлгүүрийнхаа хүнснээсээ үнэтэй.
Тэгээд тэр био дэлгүүрээс байнга юм авч иддэг хүмүүс бол баян хүмүүс байна. Харин наадах чинь нэг талаараа ингээд айгу гоё юм шиг хэрнээ нөгөө талаараа бүр амар орлогын хуваагдал үүсгээд байгаа юм шиг. Гэхдээ бас ингээд бодохоор эвгүй юм те. Одоо ингээд фарм дээр ингээд 2 үхэр байлаа гэхэд нэг нь байгалийн гаралтай юм иддэг. Надад бол ингээд сонь төсөөлөгдөхгүй нөгөө үхэр нь юусоо байгалийн гаралгүй юм иддэг гэхээр хайшаад юу идэх юм бол надад юус төсөөлөгдөхгүй. Үхэр чинь тэгэл байгалийн гаралтай өвсөөл идэх ширээмийг бодмооргүй байна. Нэрийн ширээмийг бодчих юм бол махад чадахгүй. За тийм байна. Уучлаарай. Sorry. Өөрөө энийг идшээ авцсан хүн ярьж байна. Идшээ бэлдсэн хүн ярьж байна. За боловсрол бол үнгүй байх юм байна. Европод бас эрүүл мэндийн систем нь за шүднээс бусд нь бол бас үнгүй юм биш үү те Монголтай адилхан. Тийм эрүүл мэндийн даатгалаа төлж байгаа тохиолдолд ингээд улсын даатгалын систем байгаа. Тэгээ улсын даатгалд бүх одоо хүмүүс орно. Тэгээ хувийн даатгал гэж бас байгаа. Тэр нь илүү мөнгө төлдөг. Тэгээ хувийн даатгалын давуу тал нь зарим нэг хувийн эмнэлгүүдэд үнгүй үзүүлнэ. Тэгээд илүү хурдан цаг маг аавна. Тэ бас нөгөө баяжуулалт чинь бас тусдаа юм байгаад байгаа байхгүй. Тэгээд бид нар бол тэгэл монголчууд ихэнх нь тэгэл улсынхаа даатгалтай. Гэхдээ улсын даатгал бол бүр хангалттай. Бүх одоо эрүүл мэндийн асуудалтай бүх юмнууд чинь төлбөрийг нь төлнө. Эмчилгээ, эмчид үзүүлэх цаг маг одоо байнгын эмчилгээ авдаг хүмүүст тэр байнгын эмчилгээний материалыг нь хүртэл даатгалаас нь бүгдийн сайхан төлөөд өгчдөг. Америкт яа дээ? Юу? Одоо яг энэ эрүүл мэндийн ямар даатгалын пакэж тагаасаа. Тийм. Өөрөө төлөх үү? Бас өөрөө төлдөг юу ч байгаа. Гэхдээ одоо нөгөө нэг бас яг юунаас хамаарат тэр хүн ямар байгууллагт ажиллаж байна гэдгээс хамаарат бүр янз бүрийн пакэжнууд байгаа. Тэгээд Америкт ч угаасаа нөгөө даатгал гэдэг чинь бүр тэр чигээр асар том бизнес болсон. Тэгээд даатгалын компаниуд нь бүр баг улсаа баг ингэж авч явж идэг амар том салбар болсон. Тэгээд тэр даатгалын компаниуд чинь одоо сонгуул Монгол юмд амар нөлөөлдөг гэж байгаа. Асар том тийм бизнес байгаа. Тэгэл одоо яа тийм амар basic даатгалтай хүмүүс бол тэгэл нөгөө өөрийнхөө карманаас гаргаж өгөх ёстой мөнгө нь арай өндөр. Тэгэл айгүй сайн coverлдаг газрууд нь бол зарим юм бүгднгийн даатгалаас нь гаргаад өгч байна. Янз бүр. Тэгтэл ер нь Америкт угаасаа Европыг ч гэсэн хүмүүс ингээл нөгөө нэг нийгмийн үйлчлэг нь айгүй сайн мэн ингээл нөгөө мэдээ зэтэйгэр зүгээр сонсч ирснээс биш нэг сайн мэддэггүй байсан шүү дээ. Тэгэл яг Аня нүгэл Аниагаас ингээл яг нарийн ширийн хамаг юм ингээд сонсохоор бүр тэнгэр газар шиг байгаа байхгүй. Бүр амар. Тэгэл одоо саяхан битээр нэг ярьжсэн тийм нөгөө нэг ингээд төрөлттэй холбоотой Америк жишээлбэл зүгээр basic эрүүл мэндийн даатгалтай ч юм эсвэл бүр даатгалгүй хүмүүс бол төрчөөд одоо нөгөө баг шууд ажилд орох хэрэгтэй зав нэг амар нөгөө төрсний одоо нөгөө амралт гэдэг юм баг бэдггүй шахав. Тэгээд нөгөө юу яагаад тэгэл хүмүүс чинь бүр тэр юуны амралтаа айгу бүр сэвэлж байгаа л ээлж амралт төрснийхаа дараа авч мавдаг ч секрет гэдэг юм секретээ тий. Тэгэл ер нь л хэцүүдээ тэгэл мөнгөгүй даатгалгүй Америкт бол тэгэл ямар ч эрүүл мэндийн үйлчилгээ авч чадахгүй л гэсэн үг байхгүй. Тэгэл яг нөгөө юу яагаал мэдээж нөгөө нэг ядуу хүмүүст зориулсан хөтөлбөрүүд ч гэдэг юм уу те ямар ч юугүй даатгал авах ямар ч боломжгүй тийм хүмүүст нөгөө улсын Обама Care мэргээл нэг хэсэгч баха яриад байдаг шүү. Тэр юм шиг тэр чинь болохоор дандаа нэм орлого багтай хүмүүс зориулсан юмнууд байдаг. Тэгээ одоо нөгөө хүмүүс амар ингээд бас надаас райнтерээс амар асуудаг байхгүй. Америк төрөхгүй яасан гэ. Тэгэхээр би битээр даатгал байхгүй гэсэн байхгүй. Битээр ч угаасаа Америкт ажиллаж амьдэрдэггүй Монголд байдаг хүмүүс байгаад байгаа шүү дээ. Тэгэнгүүт айгуу дураараа нөгөө Монголд яг байгаа юм шиг манайхан чинь яг тэгж бодоод очиод сайхан Америкт төрчөөч гэдэг байгаа байхгүй. Тэгээ хэрвээ битээр Америкт очиод төрөх юм бол одоо мэдхгүй хэдэн өрөө байрны мөнгөөр төрөн заяа өөрөөсөө мөнгө гаргаад өгөх юм төлөх юм бол даатгал авахгүй юм чинь. Тэгэнгүүт би чи энд баг бүр тэндээс бүр хэд дахин баг төлбөргүй бүр огт үнгүүч төрөх боломж надад байгаа шүү дээ. Тэгэнгүүт зүгээр төлбөртэй газар нь ч гэсэн ингээд хамаагүй хямдхан гэж төрөх боломжтой байгаа байхгүй. Тэгэл яг нэг тэр Америкийн яг тэр
энэ эрүүл мэндийн систем, нийгмийн халамжийн систем энэ төр гэдэг юмнууд нь айгүй дарамттай хэцүү болохоор хүмүүс нь өөрсдөө яг нэг тийм ритмд амьдрд юм шиг байна. Одоо ингээл байнгын ерөөсөө ажиллаа тасалж болохгүй, цалин тасалдвал тэгэл арын бүхэн тасалдах гэдэг байгаа байхгүй. Нөгөө байшингийнхан зээл нь таслагдал тэгэл хүүхдэнд сургуулахгүй тэгснэ тэгэл эрүүл мэндийн даатгалгүй гэдэм бүх юм нь яг тэр ажлаас хамаатай. Тэгээ бид нар чинь бас нөгөө Монголд бас нөгөө Монголдоо анзаардгүй нэг сайхан юм гэд түрүүний хэлжсэн дээр нэмэхэд одоо бид нар чинь энд ялангуяа залуучууд одоо бидний үеийнхэн чинь нэг айгүй гоё ярьдаг юм ингээд утга учиртай ажил хийх ч юм уу хийж байгаа ажилласаа нөгөө нэг юм сэтгэл ханамж авах гэж айгүй гоё том юм ярьдаг. Эн чинь бас лакшри байгаад байгаа байхгүй. Америкт бол амар олон яг бид нартай адилхан залуучууд хэрнээ яг нөгөө эрүүл мэндийн даатгалаа тасалдуулахгүй тулд ч юм уу те яг л тогтмол орлоготой байхын тулд хүссэн хүсээгүй дуртай дургуй юма хийгээл тэгэл оффист ингээл эморхол сууж байгаа байхгүй. Гэхдээ тэгэл тэрэндээ эморжийн ажилласаа гарын марич гэхгүй тэгэл уус өөр ямар ч вариант байхгүй. Тэр нь жоохон депрессний. Харин тийм. Тэгвэл нэг юм систем нь анханасаа тийм найз нөхөд нь бүгд яг ингээд хүрээлэл нь бүгд тэгэл ажиллаад байгаа болохоор анзаардгүй байх л та. Манайхан чи ингээд хин нэгэнтэй уулзахад л өөдөөс нэг юм миний амьдралын зорилго, миний хийж байгаа юм. Хүсэл мөрөөдлөөр стартап мап гээл гой гой нэр тийм. Ер нь бол ингээд таарсан 3 хүний нэг хоёр ширэн штэ. Тийм ярина штэ. Миний ингээд дотор хүнтэй зөрчилдөөд байна ч юм уу. Тэгэл Монголд ажилласаа гарсан ч гэсэн нэг хоосон хондгүй тээч гэсэн. Тэгээ хэсэгтэй ингээд байна. Эсвэл ингээд одоо л хийхгүй л оройлоо гэд өөрийнхөө одоо нэг юутай боостой байхаас алхаж гин гэд ингээд өөрөө юм хийж байгаа гэсэн хүмүүс бол ерөөсөө л хэд алхаал таардаг. Түүнээс биш ингээл өстө нэрээ яг би цалингаа тим юм зарцуулаад энэ сар би ажиллахгүй бол ирэх сарын миний тим юм ингэчин гэсэн хүн ер нь мэдхгүй те. Тэгээ манад нэг ирэх юм шиг бас нэг талаараа сөрөх юм шиг те. Нөгөө нэг үнэхээр хэцүүдэл ээж аванд авчиж штэ гэсэн. Тэгээ штэ. Энд бол тийм байхгүй. Хэцүүдүүлэл хог дээр өсрөх байгаа. Тэгээд виз мэзэн дуусаад тийм Монгол руу буцах байгаа. Дотор хүнээ сонссон чи хог дээр өсрөх байгаа гэдэг шиг. Тийм. Тийм болохоор дуугаа ажиллаа хийгээд ажлын гэрээгээ хадгалаад визээ сонгуулад эрүүл мэндийн даатгалаа аваа байж ах хэрэгтэй байгаа. Тэгэж бодохоор яг энэ аягүй яг зөвхөн хүний сонголт байгаа байхгүй тий. Яг аль чи яг тийм мэдээж ингээл Европ, Америкт ингээд тухтай утаагүй яг амьдарч болно тий. Амьдралын чанар мэдээж өөр юмараа айгүй гоё чанар байгаа. Гэхдээ бас нэг өөр талаараа ингээ харахаар бас депрессний юмнууд зөндөө байгаа. Тэнгүүд чи яг аль нөгөө choose your heart. Choose your poison ч үлээ нэг тийм үг гэдэг шүү дээ. Одоо аль зовлонгоо сонгох уу, аль нь чамд илүү арай айтайхан тий давж болохоор юм бэ л гэдэг л. Бүх сонголтууд чинь зовлонтой. Тэгээд зүгээр чи алийг сонгож зовмоор байна л гэх тий. Эсвэл бас ингэж харж болох юм те. Одоо чиний аз жаргалтай ингээ сайхан амьдрахад хамгийн чухал хүчин зүйлүүд чинь юу юм? Тэр нь ирэмблээд тий. Зарим хүмүүсийн хувьд энэ community гэдэг юм амар чухал болвол Монголдо байж болж байна. Удаага үнэрлэл найзуудтайгаа инээж хэнээгаа сууж явах яах вэ те. Эсвэл одоо юу гэдэг цэвэр агаар хүүхдүүдийнх нь эрүүл мэнд боловсрал хамгийн чухал. Би өөрөө яасан ч яах вэ гэсэн бол тэгэл гар эсвэл хөдөө нүүлнүү те ингээд. Тэр яг бас нөгөө гэр бүлийн байдал яг нөгөө нэг өөрөө амьдралынхаа яг аль мөчлөгтэй нь гэдгээс бас амар хамаарах гэдэг юм л та тий. Харин би өөрөө яах вэ гэж би яах вэ тэгээ болно гэ. Тэнгүүд яг нөгөө хүүхдийн асуудал дээр ингээд амар яадаг байхгүй. Одоо яг нөгөө Монголд Улаанбаатар ч яг нөгөө стресстэд байгаа хүмүүс чи яг л нөгөө хүүхд өвдөн хүүхд ингээл нөгөө боловсрал энэ хэцүү байна гэдгээс болж айгүй стресстэй. Тэгэл яг энэ хүүхдийн асуудлыг бодохоор л нүүх хэрэгтэй юм шиг санагддаг. Түүнээс биш одоо би утаатайгаа байна уу үгүй байна уу надад бол нэг сонирн биш болчихж байгаа байхгүй юм чинь амар олон жил яг ингээл байцсан болохоор тэнгуут яг ингээл хүүхдийн асуудал, хүүхдийн боловсрал би яг хүүхдтэй энд авах хэвээр боловсрал, тэнд авах хэвээр боловсрал гэл ингээл харьцуулаад тэгэл ингээл бодоол үзэнгүүт ерөөсөө гэр бүл, найз нөхөд бүх юмнуудаа хаяа хүүхдээ аваад нүчмэл санагддаг. Тэнгүүд одоо ингээл Анягийн хувьд бол бас яг нийгмийн үйлчлэгээ, эрүүл мэндийн үйлчлэгээ айгуу чухал priority байгаа шүү дээ. Тэгэнгүүт яг тэрэндээ
гүйцэлдүүлэх гээд ингээ Европт байгаа Наанийн хувьд зөв сонголт байгаа байхгүй тий. Тэгэхгүй бол яг Анягийн ингээд priority team байхад ингээд community хэрэгтэйгээд бас Монголд байгаад байвал бас тий сонирн байхгүй тий. Тэгээд би Монголд очсон эрүүл мэндийн үйлчлэгийг авчдаггүй хүчүүлтээр community байтгай л болох гэдэг шүү дээ. Харин тий. Тэгээд одоо жишээлх юм бол Америкт нөгөө эрүүл мэндийн систем айгүй үнэтэй айгүй хэцүү байсан. Би тэр үед чинь ингээ оюутан даатгалтайгаад байгаа шүү дээ өөр хамтаа. Тэгээ ингээд би өвдөөд би эмнэлэгт үзүүлээд тэгэд би эмнэлэгт ганцхан хонжоо авахгүй. Ганцхан хоноод нэг биопси гэдэг шинжилгээ өгөх болоод тэгээд би бүр ингээл айц хүрж байгаа штэ. Яана хэд гарах бол гэлөө. Гэдэг. Тэгээд даатгалтай хэрнээ айж байгаа юм чинь. Алхам тутамдаа би ингээл айгаал асуун заяа. Миний даатгал coverлох уу? Энийг coverлох юм уу гэл ингээл те. Өвдчихэж ингээд энэ шинжилгээг чинь coverлнаа. Ингээд даатгал чинь төлнө. Тийм болохоор чинь шинжилгээг заавал хийх ёстой гэд. Окей гэд. Тэгээ хийлгэж байгаа байхгүй. Тэгсэн чи гэрт бийл ирж байна. Юу гэлээ $67,000 бийл ирсэн заяа. Би тэгээ бүр шоконд орж байгаа юм чинь what гэ би бүр даатгал төлөнгөөстэй гэ би бүр ингээ тэгээ нөгөө даатгалтайгаа холбогдоод надад юм бийл ирээд инээ тэр гэсэн чи даатгал чинь төлнө чиний өөрийн чинь хувь копи гэж чи төлөх ёстой тэр чинь тэд хидж байлаа да 1000 зангч байлаа тэр хавцаа заяа тэгтээ 1000 багч өрсөх төлөх байсан бэлээ өдөр копийн хүрт үнэ амар төхүү тэгээ тэрийг нь төлж байгаа байхгүй юу тэр нь гэхдээ хөнгөлүүлээд тэгээ тэр нэг шинжилгээ эмнэлэгт нэг хонжоогоо тэр ингээд нийлээ $67,000 юм уу тэр тий. Тэгээд би ингээд нөгөө нэг шинжилгээгээ өгчөөд би ингээд юу яатсан надаа нөгөө нэг юм жоохон юм ухаан балартуулдаг одоо яг анестезиа бол биш. Тэгтээ ингээд нэг юм жоохон манруулсан байсан юм аа. Тэгээ ингээд жоохон манарсан гівтжсэн чинь нэг залуухан сувлэгч одоо тэр одоо resident доктор юм уу чаашин чинь хүүхэн орж ирээл надаас чи зүгээр үү би чи ямар ан гэж асуугаа надтай 2 минутын харилцан яриа хийгээ гарсан. Тэргэж харжилсан чинь тэр эмэгтэй дээр $7,000 бийл ирсэн. Тэр эмч чамайг ирж асуусан. Чамайг тэр им баг эмчийн үзлэгийн цаг гэдээ авсан юм шүү. Тэгээ чамтай 2 минут юм ярьчаад $7,000 авах гээд байгаа юм уу? $7,000. Үгүй баг заргалах хэрэгтэй байсан юм шүү. Азар тэрийг даатгал нь төлсөн заяо. Йоо. Хинтээ чирхлээ чигээгүй ээжээ. Бүр яг нэр тэгээ зүгээр анаа л гэж хэлсэн. Тэгэл болоо. Йоо. Тэгээ $7,000 юм уу? Нэр хинтээ нэг хүнтэй нэг үг дуурал хэдэм $1,000 тий. Райн бас нэг гизэн өвдөгтчлөө нэг юмд үзүүлээд нэг эмчэд үзүүлээ. Тэгээд нэмээд зүгээр нэг юм одоо ингээл эмчтэй сууж байхдаа ингээд хүн чинь ингээл зүгээр нэг яриамаараа өрнүүлэл юм ярьдэн штэ. Тэгж байхдаа бас нэг жоохон эрүүл мэндийн холбогдолтой юм асуусан байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөөх нь би над асуултанд чи хариулах юм бол ахиад нэмээд яг энэ чиглэлээр үзлэх хийсэн гэд чаржлаа штэ гэсэн. Ваа. Тэгээ Райн солиорож агаар гэд гар авцсан. Арай. Яа бүр үнхээр хоёлаа дээр нөгөө нэгдүгээр эмнэлэг ороо зүрхний эмчтэй яасан штэ. Тэгээд тэр эмч маань дахиад нэг эмч дуудаад тэгээд тэр хоёр эмчтэйгээ бид хоёр хоёулаа зүрхний асуудлууд яриад нэг өрөөнд тэр нилээ олон минут тулсан. Хоёлаа хэдэн мянган $1 өрөөнд орж гараад ирсэн юм шүү. Тийм штэ. Тэ. Тэгээд нэрээ нэг амар нөгөө Ани чинь нэг яриадсан ш нэг юу лээ нэг эмхтэй нэг таньдаг хүн чинь нэг төрөөд тэгээ нэг хүүхэд нь нэг эмнэлэгтэй авах хэрэгтэй байсан гэлөө. Жохон дутуу төрсөн гэлөө. Тэгсэн чинь хэдэн мянган $1 бийл гарсан гэдэлээ. Йоо, би бүр $1 мартчихжээ. Тэгтээ бүр үнэхээр амар байсан. Тэр хүүхдийн нөгөө нэг юунд хийх болоод инкубаторт хийх болоод 4 өдөр инкубаторт хийсэн гинэ. Тэгсэн 4 өдрийнх нь мөнгө гэсэн чинь бүр төрхөөсөө үнэтэй юм байсан гэсэн. Тэгээ тэр төрөгч нь л бараг $60,000 баха да. Тэгээд нийлээ бараг $100,000 болчихж одоо хийдэм байхгүй. Гэхдээ яг хуу даатгал нь coverсан гэж үстэй. Би тэрийг яг сонсчихгүй. Би анх тэрийг сонсчод бүр what гэж бодсон аахгүй юу? Тийм. Йоо. Амар. Гэхдээ яг нөгөө амар олон монголчууд бас нөгөө Америкт төрж мөртлөө гэлээдэн штэ. Тэгээд тэр тент чинь би санцсан. За. Манай найз тэрийг яаж төлснийг би санцсан. Юу яасан юм бэлээ? Тэр нөгөө Обамагийн нөгөө нэг тийм Обамаг шиг юмд хамрагдаад тэгээд тэр хөтөлбөрөөс нь төлбөрийг нь төлж өгсөн юм гэсэн. Обама төрүүлж өгч байгаа. Одоо бүр бааларлаа штэ. Тийм штэ бүр өөр ширэнд ороод дууслаж нэг хүүхд гаргасан юм штэ. Хөөе би штэ те. Ер нь амгалан амарчхад би амгалан амарчхад хэдэн төгрөгөөр төрсөн гэж бодож байна. Би бүр үнгүүч төрж болох байсан заа юу. Чи бүр айгу VIP үйлчлэг авчихсан. Тэгээ би ингэсэн
хүүе ганцаараа төрж болдог өрөө сул байгаа болов гэсэн чинь сул байгаа штэ орох уу гэхлээр нь тэгэл та. Тэгээ өрөө мөрөөгөө сольж болоод ийм ганцаараа заяа. Тэгээд юуны хүүхдийн эмч их барих эмч их юм чинь хоёр сувлагч мовлогчтой би чинь тэр өрөөнд тэр оройжгоо тэр шүнжэнгөө байж байгаа төрж байгаа штэ. Тэгээд маргааш нь бид хоёр хүүхэд хоёр эмнэлэг твтчихэд нөгөөдөр нь үлүүдээ хүүхдийнхаа регистртээ ягаан дэвтэр авах гээд ясан чинь та өрөөнийхөө тооцоог хийх үү гэсэн. Тэгэхээр нь за хэдэн төгрөг төлөх үү гэсэн чинь 50,000 төгрөг гэсэн. Тийм үү. $50,000 биш. 50,000 төгрөг. Би тэгэж ганцаараа байдаг өрөөнд орё морьч гэхгүй зүгээр би ингээд олуулаа нөгөө ингээд төрж болох тэр тасагтаа байж байгаа л төрвөл би 50,000 төлөхгүй. Тийм шүү. Би тэгээ төрж амч. Тэгээд хүү бид хоёрыг төрсний дараа чинь миний бүх ингээ үзлэгийг хийж байгаа. Хүүгийн бүх үзлэгийг хийж байгаа. Тэгээд бид хоёрыг дахиад эмнэлэгт 1 хоног шаардлагатай гээд тэгээд бид хоёрыг дахиад яаж байгаа. Тэгээд тэр чинь ингээд байнга сувлагч эмч орж ирээд өглөө орой шөнө үзлэг хийж байгаа юм. Тэгэл хүүхдийн бол ингээл чих хамар хоолой тэгэл зүрх мөрөх одоо юу байдгийг бүх юмнуудыг үзэж байгаа. Байрны мөнгөөр хийх үйлчлэг авсан юм шүү. Тийм шүү дээ. Тийм байна. Йоо би бүр баярлалаа. Байрны мөнгө хэмнэлсэн байна. Йоо. Тэгээ саяхан тэгтээ өнгөрсөн 7 хоногт би сая нөгөө мэдээ нэг 7 хоногийн той мэдээний юм үтсэн гэсэн шүү дээ. Бас тэгсэн чинь Монголын эрүүл мэндийн даатгал. Одоо тэр чинь бас яг үнгүүч биш нэг тодорхой хэмжээний төлбөр тэгээ тэрийн л одоо нөгөө улсын эрүүл мэндийн даатгалаас төлөгдөж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд тэгсэн чинь тэр улсын эрүүл мэндийн даатгалын сан мөнгөгүй болсон гэсэн юу гэсэн би нэг юм яриад байсан. Тийм. Одоо бидний эрүүл мэндийн даатгалын санд мөнгө байхгүй гэсэн. Тэгээд яах юм хувь хүн өөрөө төлөх ёстой юм уу тэрийг? Мэдгүй тэр байсан үнэхээр мөнгө байж агаад бүгд хэрэглээ дууссан юм уу? Байсан мөнгө нь алга болсон юм уу? Яг тэгсэн чинь өнгөрсөн сард тэр сангийн тэр эрүүл мэндийн даатгалын дарга нь авилгатай тэмдэх газар шалгагдсан гэсэн. Тийм жоохон shady тийм асуудал үүссэн. Гэтэ нэг учир нь болдох ах уу. Яа. Тэгвэл одоо нaan ч юм бол яг ийм хүүхдийн үзлэг эмчилгээ юм юу бас даатгалаараа тэг үнгүү байдаг. Даатгалын төлнө. Хүүхдүүд аав ээжийнхаа даатгалны доор даатгагдаа явчихна. Тэгэл аав ээж нь ажиллаа гэж татвараа төлөвл даатгалаа төлөвл байж байгаа тохиолдолд эрүүл мэндийн үйлчилгээгээ үнгүү авдгаараа аваад явна. Ямар ч хүнд өвчин туссан, яасан, хагалгаанд орсон бүгдийн даатгал төлнө. Тэгэл одоо жишээ нь юу гэдэг Америкт ингээ райн нэг илүү асуулт асуусан чинь нэмж чарчлах гэдээсэн гэдэг шиг юм бол хэзээ ч тохиолдохгүй. Тухайн мэрэгжлийн нэмчүүд ахаад нэмж цавраг авч өгөөл. За чи тэндээ очиж үзүүлчих буцаад ирчих гэдэг юм уу тэгэл даатгалын тэрийн төлнө. Нэмж эмчилгээ, шинжилгээ өгөх, нэмж одоо им авч уух ч юм тэр мөрөөр сан зов шаардлага даатгалаас төлж байгаа болохоор аль хүний эрүүл мэндэд аль нь сайн, хамгийн сайн тэрийг нь л хийнэ. Уг нь манайх тийм. Гэхдээ яг жоохон хүрэлцээний асуудал, хүртээмжийн асуудал тэгээд тийм. Гэхдээ энд бас тийм хүртээмжийн асуудал бас байдаг. Тийм. Гэхдээ яг энэ нөгөө хүмүүс ч хүлээж. Орчин маань өөрөө айгүй юу асуудалтай л байна л та. Нөгөө өвөлтөө ингээл амар хүүтэн хэрнэ амар утаатай. Энээс болоод одоо нөгөө хүүхдийн хатгалгааны юу бол ингээл амар өсдөг те. Тэгээд тэрнээс шалтгаалаад ингээд яг юм орчны бохирдол яг тэр хувь хүнээс шалтгааллахгүй өөр бусад юмнуудаас болоод хүмүүс амар өвдөж байна л та. Тэр нь л амар хэцүү. Харин. Одоо тэгэл өвдүүлээд байгаа хүчин зүйл нь өөрөө хамгийн том асуудал нэг байгаа байхгүй тий. Одоо тэр хүмүүс бол ингээл зүгээр л амьдарч шүү дээ тий. Тэр хүүхдүүд бол зүгээр л амьдарч шүү дээ. Өглөө цэцэрлэгтээ авч гин, хичээлдээ авч гин, гэтэл амьсгалж байгаа агаар нь л юм байгаад ахлаар чинь. Тэгэл одоо эрүүл мэндийн шалтгаанаар өвдөж барих чинь одоо хамгийн хүнд асуудал байгаа шүү дээ. Тэгэл тэрний дараагийн тэрнээс үүдэж байгаа бусад асуудал нь гэхээр хүн болгон амар стресстэй амьдарч ин тий. Бүгд ингээл амар стресстэй л тэгэл годомжинд гараад бие биенэрээ барьж аваад одоо нэг юм нийгмийн интеракшн юм ч гэсэн айгүй хэцүү байгаа. Тэгэл одоо яг нэг юм эморлын юм одоо яг үдэд ингэдэг тий. Яг нэг хүүтрэл утаа ихсэл яг ханиадны улирал эхлээл одоо ингээл баа хүмүүс өвдөж эхэлж штэ хүүхдүүд тэгэл имлэгийн ормор болтохгүй гэл тэгэл байж байгаа шинэ жил болно.
Тийм тэгэл баяр маяр болол мартагнаа. Тэгэл цагаан сар дуусаад тэгэл сайхан мартаалтай. Тийм одоо нөгөө 12 сар чинь ингээл шинэ жилийн үе болохоор бүгдэл 12 сарын 1-ээс эхлээл бүх байгууллагууд наан цаан шинэ жилээ хийж ингэж байж байгаа л 1 сар бас жоохон дарк заяа. Амар хүтэн тэгэл бас дахиад нөгөө нэг эмнэлэг ороолдохгүй коридорт хүүхдүүд тэгж бла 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 тиймэрхүү юмнуудаа байж тал цагаан сар болол тэгэл хавар маань ирээл ерөн дулаан цаг маань ирээл 100 чин одоо Монгол улс шиг аз жаргалын индекс нь өндөр орон байхгүй шүү дээ. Газар алгүй шүү дээ. Sorry. Харин тийм өнөөдөр ч их саталтай өдөр шүү. Зя. Тэгээд хідүүлээ юу яах вэ? Би нэг 90 даалгавар хийсэн аа. Хилий. За тэгээд хуулуулъя та хоёрт. За. Би нэг юу яагаад одоо энэ амьдралын чанар гэдэг юмд юу нөлөөлд юм бэ гэж харлаа. Яг олон янзын судалгаа байд юм байна л да. Тэгээд тэрэн дээр нь ямар факторууд нөлөөлдөг нь өөр байна. Гэхдээ нэг үндсэн нэг 5 юм байна. Энэ 5 нь бол яг хүн болгонд өөр одоо хуваар хэр чухал гэдэг нь өөр ахалтай. Тэгэл тухайн орны соёл ч гэдэм тэр үн юу хүсэж байгаас шалтгаалаад. За тэрний эхнийх нь болохоор эрүүл мэндийн байдал. Байд юм байна. Одоо өвчин зовлонтой байна уу? Эрүүл мэндийн үйлчилгээ авах боломжтой байна уугүй юу те? Тэр тэгээд emotional байдал одоо амьдралдаа хэр сэтгэл хангалуун байгаа хийж байгаа өдөр тутмынхаа амьдрал нь тэр хүнд утга учирыг мэдрүүлж гин ууч гэдэг юм уу? Тэдгээр зүйлсүүд. Тэгээд сошиал хэрэгцээ тэр нь болохоор одоо юм нийгэмших боломж, нийгэмших хэрэгцээ. Чадамж гэх юм уу? Тэг хэрэгцээг хангаж чадж гин үү те? Тэр тэгээд дараагийнх нь болохоор материаллык зүйлс. Энэнд бол тэгэл орлого, эд хөрөнгө те одоо хувц сунар юу гэдэг. Одоо энэ үзэлт бол манай монголчуудын хувьд бол айгүй өндөр хувь эзлэх бах те. Хүний одоо аз жаргалтай амьдрах тэр юмд тийм байдаг үстэй ер нь. Яг манус яг гайг баха. За тэгээ сүүлийнх нь болохоор юу юм бэ? Хүрээлэн байгаа орчин. Эрүүл цэвэр агаартай амьдрал ус аюулгүй байна уу хүрээлэн байгаа орчин чинь те. Тэдгээр зүйлсүүд нөлөөтэй юм байна. Тэгээ бүгдөө мэдж байгаагаар тэгэл Монголын хувьд бол утаанаас болж энэ бол өвлийн үйлрэл маш хэцүү байна шүү дээ. Тэгээ хүрээлэн буу орчилтгүй 100 ч гэсэндээ тэгэл хөрсний бохирдол Улаанбаатарт ямар байгаа илээ нэтэр ингээл те. Тэгээ алхаад явхад хэр аюулгүй илээ нэтэр ч орно шүү дээ. Хүрээлэн буу орчин чинь тэгээд бас зовлонтой юм байна л та. Яг нэг хувь хүнээс шалтгаалхаас илүү тэр улсын тэр хотын зохион байгуулалт тэр хотыг удирдах байгаа тэр арай нэг юм том юм системийн асуудал болчиход байгаа байхгүй тийм. Системийн асуудал. Тийм. Яа. За тэгээд гурлаа эндээс ингээд өөрсдийнхөө эн чинь угаасаа нэг улс болгоны дунджаар одоо яаж сонгосон тэр хүмүүсээс асуумж аваад гаргасан юм судалгаа байгаад байгаа шүү дээ. Тэгээд Монгол нэрээ хэддүгээр байранд явж идэм бол миний харсан тэр байр биш би нэг юу харсан. Тоо 1-10 хүртэл дүгнсэн. Тэгсэн Монгол болохоор 579 гинэ. Бараг 6 юм байна те. Айгу өөдрөг бараг 6. Бараг 6 нэртэй шүү дээ. Тийм дундаас жоохон дээгүүр бараг л 6. Та хоёр ийшээ Европ руу хэрэг гэж бодож байна. Өндөр бах уу? Өндөр гэж бодож байна. Өндөр 7-8 8 л байгаа. Зүрүүн тийм амар их биш байна л да. Тэнгүүд эн чинь нөгөө хүмүүс өөрсдөө дүгнчихэж байгаа болохоор хүмүүс нөгөө ерөөсө сэтгэл юмд нөгөө ханж мэдэхгүй юм тийшнээс. Яг 10 гэсэн тийм юу байд юм болов? 10-аар дүгнсэн хүмүүс байхгүй хаа. Байхгүй тийм. Хизээч сэтгэл ханахгүй. Болохгүй байна л гэл. Австрт хэд байдаг юм бол? Австр биш штэ юу байна? 716 гинэ. Герман болохоор 661. Гэхдээ энэ бол сүүлийн жилүүдэд улмал буурсаар байгаа юм байна. Аль оронд нь ялангуяа Германд. Ягаад гэвэл одоо энэ Орос Украины дайн байна те. Энд ч тэрийгэ дагаад инфляц маш их өсөж байгаа. Хүмүүсийн амьдралын чанар огцон буурж байгаа байхгүй юу? Орлого нь амжиргаандаа хүрэлцгээ болж эхэлж байгаа. Энэ асуудал гэсэндээ Америкч ялгаагүй тулгарч эхэлж байгаа шүү дээ те. Тэгээд Америкийн хувьд бол
669 юм байна Америкийнх. Хүү энийг ийм аялал жуулчлалын санаа байна гэх шиг. Одоо ингээд өөрсдийнхөө юг 10 гэж бодохгүй байгаа. Монголоос хамаагүй ийм одоо ахуй орчин нөхцөл сайтай байгаа улсын хүмүүсийг яг өвөл Монголд авчир зовоон заяа. Тэгээд зовлон үзээд гэртээ харангуут өөрсдөө ямар аз жаргалтай байгаагаа олж мэдээд. Тэр чинь ер нь Монголд ер нь хүмүүс ирээд ихчээ буцдаг шүү дээ. Нэрээ ингээд нөгөө майхан заханд хоноол ингээл нөгөө яг аялалд яг экстрим аялалд ирж байгаа хүмүүс чи яг тэгдэг байхгүй. Ирээл миний амьдрал ямар би ер нь байгаа юмтай аягүй талархах хэрэгтэй юм гэдэг юм ойлгох гэж экстрим аялал хийд юм шиг хүмүүс чинь. Тэгэл манай Монголын аялал жуулчлал тэр чигээр экстрим шүү дээ. Өвөлний ялангуяа яг Улаанбаатарт нэг 2-7 хоног утаанд яг 2-7 100 мөн биш төгжрүүлээд үү? Төгжрүүлээл утаа мутаатай яг 2-7 хоног болчихвол улс их орныхоо ямар сайхныг ойлгоод буцах юм биш үү? Өөрийнхөө амьдрал байтугай бараг улсынхаа системэнд талархаад буцах юм биш үү? Тийм санаа байна. Тийм шиг байна. Одоо энэ хүмүүс чинь ингээд асуудал хайгаад байгаа даа биш. Асуудал угаасаа хайх ёстой байгаад байгаа байхгүй. Тэгжиж хөгжөөд байгаа байхгүй. Асуудлыг олж хараад критикл байснараа эднэр ингээд тэрнийхээ төлөө тэмцэж чадсанараа хөгжүүлээд байгаа байхгүй. Одоо эдийн засаг юм байна. Тогны үнийг одоо хитрхийх нэмлээ гэд бослого хийж байгаа байхгүй. Тэрийг нь дагаад засгийн газраас нь пакэж гаргаад арай хөнгөлөлттэй үнээр өгдөг ч юм уу те. Тэгэхгүй бол ингээл тэгэл манус гайгүй штэ. Тэгэл Монгол зонгол шиг оронтой харьцуулахад аз жаргалтай андөө гэдэг ах юм бол тэгэл доротс орлох юм шүү. Бид нар яг тэгээд байгаа байна оо. Тэгэл манай утаа байсаар байгаа штэ. Тэр ч бас гайгүй штэ гэдэг өөрсдөө юутай харьцуулаад байгаа. Юу муутай, энтэхгүйтэй харьцуулаад байгаа юм ааш. Тэгэл ер нь бас гайгүй штэ л гээл байцгаагаад байгаа болохоор л ингээд Пакистаны утаатай харьцуулах гайгүй штэ манай утаа. Өрн тийм. Тасгаараал амар юм тасгаараал эвгүтдэг үстэй. Нэрэл яг л тасцсан л байгаа л та. Тэгээд яг ингээл нөгөө нэг хүмүүсээ юм нөгөө нэг өөрчлөлт хийхээс айгүй айдаг болцсон юм шиг. Сүүлийн үед бол нэг ялангуяа хүмүүс ингээд юм өөрчлөгдөхөөс амар юм айдаг болцсон юм шиг юм. Цанаал нэг юм сонь айцтай байгаа юм шиг мэдрэмт төрөөд болцсон. Айгүй улс төрийн сэдв болсон. Улс төрийн сэдв амар хүндээ те. Хүнд. Тэгээ бас яг сайн ойлгодогчгүй болохоор одоо худлаа мэдээ хийрэд явах вэ. Тэгээ улс төр эдийн засгаас нэр асар тасарсан амьдарч байна яг үннийг хэлэхэд. Гэтэ яах вэ тэгээд ажиллан ч гэсэндээ тэгэл шал өөр чиглэлийн хүмүүс л хорч тий. Тийм тэгэл яг гоё креатив салбартаа ажиллаж байгаа юм чинь заавал тэрийг одоо сонирхох шаардлагагүй сонирхгүй л амьдарч исэн дээр юм шүү. Сонирхвол стресстэй шүү дээ. Төгсөнсөө тэр сэдвүүд бид нарыг сонирхох болно. Харин ууг нь тэгээд байгаа байхгүй юу? Амар их татвар төлж штэ тий. Тэнгүүт чи энэ татварыг зарцуулалтын дээр нь бас л анхаарал хандуулах хэрэгтэй болчиход байгаа юм. Өнөөрэ хэлж болвол Австрт татвар цалингийн хэдэн хувийг байдаг вэ? Тэр бол орлогоос хамаардаг. Орлого багтай хүмүүс татвар бага, орлого өндөр хүнд татвар их. Би бол цалингийнхаа 30% татвар төлдөг. Гэхдээ тэр нь татвар, нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал орцсон нийлээд бүх 30% татаасан гэсэн үг үстэй. Бүх татаас нь татагд 30%. Одоо миний цалингийн яг 30% шууд ингээл татагддаг. Тэгээ хотын татвар нөгөө нэг үйлчилгээний байгууллагуудын яасан татвар гэд нэмэгддэг үү? Тэр нь бол үнэндээ орцсон байдаг. Америк их шиг дараа нь нэмэгддэг үү? Америк чинь ингээ дэлгүүрт юм $5 гэж байгаа кассан дээр хвчүүлэхээр 5-40 цент илүү гардаг ч юм уу те илүү болдог штэ тэгдэг үү? Бүх юм нь орцсон байдаг. Энд зарим газар хотын татвар гээд дараа нэмэгддэг. Зарим газар зүгээр үнэндээ байдаг тий. Тэрийг нөгөө анзаардаггүй болохоор заримдаа шилбалаа нэмэгдсэн л гэдэг нэмэгдсэн байдаг. Тэгээд одоо нөгөө нэг юуны баримтны юу ч бас бүх юм дээр нэмэгддэг тий. Тэгээд бид нэр энд ч бас уг шатлал тогтоосон шүү дээ. 2.5-аас дээш цалинтай авалт хийдчихвүлөө, тэрнээс доош бол хийдчихвүлөө. Тэгээд энд уг нь бол бас татварын хэмжээ чинь 25% байгаа шүү. Сүүлд өсөөд юм болчихсон 20% байсан байхгүй тий. Өндөр л байгаа үстэй. Тий. Тэгэл манайхан чинь юу яагаад угаасаа авч байгаа орлого нь хэд илээ тэгэл тэрийнх нь 25% гэдэг чинь амар л юм л та. Тий. Тэгэл тэрний зарцуулалт нь гэж усан морглоор амтлалын хөшөө зарцуулалт дуусчих шүү дээ. Тэгээ эсвэл боржуурны чулуул явдаг үстэй. Тий. Тэгэхээр ингээл харин амар уур хүрээддэг байхгүй. Тэгээ сая чинь нөгөө нэг
одоо нөгөө Монгол улс эрхчил зарцуулах нөгөө төсвөө баталж гин гэж бөө юм болоод мэдгүй юу ч яриад байгаа. Бүгдээрээ санал нэгтэй баталаад тэгсэн чинь ерөнхийлөгч тэр нь хориг тавьсан чинь бүгд тэрийн санал нэгтэй хүлээн авчмаа. Зүгээр яг нэг юм сонирхолтой тоглоод зүгээр драма тавих гад тийм шүү. Амар ч тоглолт л байсан юм шүү. Тийм шүү. Зүгээр попперж байгаа. Тийм. Тэгэл ингээл нэг юм хідэн юм ойлгодгүй хэдэм үү яасан чи яад ингээ нэг юм урд нэг юм утсан хөлтөнд жүжиг тоглоод идэг нэ. Тийм. Амар уус төрчлээ. Йоо бүр дургуур цацж идэг нас. За. За одоо ингээд юу юм бэ наа? Энэ нөгөө нэг амьдралын чанарын индекс гэдэг юмыг харж байсан чинь эн чинь аз жаргалын индексээс өөр юм байлээ. Аз жаргалын индексээр болохоор Финланд орн чинь номер 1 сүүлийн 5 жил явж байгаа юм байна шүү дээ. Тэгсэн чинь энэ амьдралын чанарын эхний 10 оронд Финланд наалга. Тийм үү? Тэгээд ямар ялгаатай юугаар тэр шалгаруулалт нь юу юм? Аз жаргалынх нь. Би тэрнийх нь яг шалгаруулалтыг нь одоо сая хэдүүлгийнхэн дурдсан тэр 5 хүчин зүйл чинь одоо тэр шалгаруулалтын үндсэн факторууд ахгүй юу? Одоо аз жаргалынх нь үгүй. Агуугүй. Чанарын судлаагүй. Чанарын аз жаргал ямар ялгаатай юм бол мэдэхгүй байна. Аз жаргал гэхээр мэдэхгүй. Амьдралын чанар аз жаргал хоёр нэг л юм шиг аяа. Харин тийм манайчд бол яг л адилхан л юм шиг л санагдах юм тий. Бас сонирхолтой л юм. Нарийн л байдаг байх нь л тий. Одоо тэр нэг түрүүн би нэг яриад байсан ш нэг аз жаргалын индекс гэдгээр үтсэн чинь бас нэг амар тийм хаанхан Amazon-ы ч үлээ хаанхан ч үлээ нэг жижиг тосгоны баг овг аймгийн хүмүүс ч үлээ өөрсдөө бид нар амар аз жаргалтай гэж тодорхойлцсон байсан гэдэг. Тэгээ тэрийг одоо ингээ бид нар энэ саяны амьдралын чанар гэдэг нэрээр нүдээр харахаар эрүүл мэндийн үйлчилгээ жоохон харуулхан ч юм уу одоо эд материалын хувьд арай нэг тутмаг ч юм уу санагдаж байгаа байхгүй тэр овг аймгийн хүмүүс. Тэгэнгүүт өөрсдөө байгаа юмдаа сэтгэл ханж байгаа. Happy өндөр байсан болов. Тэгээд эсвэл аз жаргалын индекс нь яг тэр нөө сэтгэл ханамжтай байх гэдэг юм хамгийн чухал байж юм болов. Магадгүй тий. Хүрээлэн борчин энэ нэг хамаагүй. Гэхдээ одоо тэгэл ширэнгэн ойд бол хүрээлэн буй орчин маш хүрээлэн буй л байдаг байлгүй тий. Агаар усан сайхан л маш л байдаг байлгүй тий. Энэ нөгөө нэг амьдралын чанар гэд яаж байгаа энэ 5 юмыг бодохоор яг л ийм үндсэн хүний нөгөө нэг ийм аюулгүй амьдрах одоо энгийн хэрэгцээний одоо нөгөө Масловын хуулийн гурвалжин гэдэг байгаа шүү дээ. Нөгөө наад захын бейсик хэрэгцээ эрүүл аюулгүй хоол ундтай хорогдох дээвэртэй байна гэдэг шиг л те. Тэргээр л тодорхойлсон. Яг л тийм л юм байна. Тэгээ тэр одоо нөгөө нэг хорогдох дээвэр нь ямар дээвэр байх вэ гэдэг л тэр хүний өөрийнх нь хүслийн асуудал юм биш үү те. Үзмжийн асуудал. Тийм үзмжийн. За өнөөдрийн дугаар бол маш тийм сонирхолтой. Бид нэр ер нь бол энэ дугаарын төгсгөлийн 30 минутыг хэд дахин бичиж байна. 4 удаа бичлээ. Тэгээд тэгээ манай Аригийн декретээ авж байгаагийн ойн баяр ч шиг тохиолдолд их тийм юуны тэмээ ачаа хүнд сүүлийн тэмээний ачаа хүнд боллоо. Тийм. Тэгээд бүр манай дүү одоо уурлаад өндөрлөе да гэж. Тийм. Энэ бондогноод л ах шиг байна эзэн дотроо. Тий хариун цуулыгаа амраая одоо. Тэгээд за тий энэ хүртэл жоохон нөгөө эвлүүлэгний гол мол нэг жоохон сонин нэг юм юунуу төсрөлтүүд орох магадлалтай шүү. Sorry манайхаа. Видео хэд дахин өөрчлөгдөж магадгүй. Тэгээ уучлаарай аль чатгаараа бид нэр ингээд олон дахин мэдгүй ингээл наан цаанаа маш олон юм асуудлууд гараад л байлаа. Тэгээд анх удаага бас ингэж нөгөө remotely зочинтой орж үзэж байгаа болохоор жоохон техникийн садлууд гарчлаа. Тийм тэгээ ойлгоорой, уучлаарай. Тэгээд төвчээртэй энэ хүртэл сонссон бас баярлалаа. Тэгээд өнөөдөр амралтынхаа өдрийн өөрийгөө амрах, ажил амжуулах, гэртээ тухтай байх энэ цагуудаасаа хумслаад бид хоёртай ярилцсан Аниадаа бас баярлалаа. Баярлалаа. Та хоёртоо ч гэсэндээ тэгээ сонсогчдоо ч гэсэндээ маш их баярлалаа. Тийм. Манай Аниа чинь бид хоёрыг анх подкаст хийгээч гэж хэлсэн. Тийм шүү. Санаа гаргасан хүн чинь байгаа шүү. Байна. God mother нана. Тийм байна. За тэгээд
ариун зултаа эргэж ирэх хүртэл би дугаараа аль болох таслахгүй суужээ. Тэгээд Анятагаа яри. Тэгээд сонсогчдоо дараагийн дугаар хүртэл баярлалаа. Баяртай.